Çi. Çi ben o. Ama
mouse evet. için. Ne anladın? Mouse, keyboard, bir de hırs için onlar varsa beni tülüktür. Bana olsun mesela. İhtel bir kayı oturuyor. Ben şimdi ben giriyorum. Ben şimdi uçattım. Evet, bu kadar ne kadar Kim işte? Hangi mi? Kim işte? Oyresi darat ya. Da. Yüzü turdum Da işte ko, ni gel tam bu vakti sana. Da çok bu vakti ya. Hem Da. Sıkıntı hayda. Ağır çok işte na. Ne yapacağım? Аа их юм байна. Тэгэхээр жинс бүтэртэй ухвал л тэгэл. Наа чи бүгд ухчих шиг. Хараа. Баярн дээр оолч. Хана уу. Ben. Atacın onu. Sıkın öptü. Sıkın öptü. Sıkın öptü. Tübeci. Ooo gülü. Ooo ya. Стандартнаас их яаж орж байна? Тэгээс гэнэ дүүсэн. Скунаны хитэлээ явж гэрлөө очиж явах хэрэгтэй. Намаач бай. Яг энэ шил сарын машинуудаа авал юмс яваа хамжаа бол гэж. За за за. Кэн тооч ирэхээр яаж орж байна? Цараа. Хай. Хай нас. Энэ чинь юм. Танаа хүүхэд чинь буу хэрэгтэй байна. За за. Гэртээ би зохицуулах гэсэн. Миний фоны 3 удаа шүү. Тэр миний фоны яасан зүгээр л байна. Өвччих. Өвччих. Тэр тантаа зөвөн дээрээ надад бас төсөл чинь өрөм. Энэ юу вэ? Би хангаж үү цаа. Төшөөх тэр гоонор онцсон биз. Тэр өвччих тэр гоо шүү. Тийм үү. Бас тэмдэсээ дараа нь дайрах. За тэр аа хоол сэтж байгаа нь хангаж байна. Яг тэр юм да жоохон өсцөл яваад байгаа юм чаас. Тимис энэ тим байна. За. Юу юу өгчдөг? Карбон өвч гэж юм дий. Зүгээр тоног үх юм чи. Энэ баг мэдэрч байгаа гэж. Бисийн дараа орч ирээд. Тий, тий. 16 16 мэдэрч байгаа. Хаан бүгд хийш үтэй. Энэ сууд нуурал стивний байрны дээр үүсэж байгаа. За за. Наа хичэл болоод орч. Энэ гис корд голорч. Корд голорч. Бас юм байна. Одоо гайх баха. Зя. Оо энэ компьютерыг форматлцсан чинь хамаг зураг мургна. Яахгүй цаа бүр тэнэг орохт. За ах вэ байгаль ч гэсэн сайх штэ. Зя. Орсон л тоо. Ямар үзэтэй юм бэ те? Ороод ирсэн чинь нөхөр алчихсан. Ухаан алд болсон. Юу ч орж ирж байгаахан дарааллаа шүү дээ. За чи хамгийн сүүлд нь орж ирвэл тэгэл баг хамгийн баг нь болох хаа. Я. Үтгээ нөхрөөгөө аврах эрэлт гарнаа. Систем болоод уус тэгээ таам. Хэр тийм ээ те? Хэр систем. Уус л гэрээ хай л да. Хай хай. Дахиад хай. Вэ? Гэрээ хамгаалаарай. Ахан гоё юм бичээд ээж гарэ. Бичээ шүү. Оо яс.
Hi, Kim. Oo, işte ya. Но юу гэсэн аавынхаа тал тишгэлт гэдэг нь юу гэсэн? Одоо хоёр хүний дундаас гарчаад Чаавааса гарсан шүү дээ. Тэгэхгүй юу? Мтэггүй юу? Я рест нь ингэж их уддаг үлээ. Аа, за одоорч. Амаа. Я. Аа, чинь юу штэ? Зөв тэр чинь тулсан л юм шиг бэ л штэ. Та мэдгүй. Тэр асуудлыг ойлголцоод өнгөрсөн шүү дээ. Хаа ямар санаа? Бүгдэнд нь шүний мэд. Бүгдэнд нь шүн дунд мэд. Энэ ч та ямар амар уддаг болсон юм бэ те. Ладаал тэг цанаг. Гэтэ би гомцсон цан. Юу надаа юу? Яад гомдчихо. Я машин авсан. Ой. Чанд гис дүндэр өдрөттэй, тоттор өдр. Мэйбах амар уудаа тий. Нэг кана. Мэйбах хэрэггүй богат. Богати аа биш. Оо, нөгөө юу яачих юм уу? Нён гаргачих юм уу гэх юм. Долоот гайг үстэй. Зайлсан. Хүн өдр байгаа. Хүн гурал Сапны гоно. Юусе? За хараа тий. Чи бэлэн бэлэн. Хэрм бабаны. Яаж өгдөглээ? Тэр тоон дээр 5000 гэж гээв. Аа. Тепотер үү дээр андаа тепотус бүн. Үтхэн. Үчил тосты бүрэн дээр За арчцсан уу? Мэн угаас эдний хата явж байсан юм. Боосыг угаас унгаачвал мэн асуулаад өгдөг гэж бодож байсан. Оо, цаа. Оо, югчээ. Мэдээд талтаа. Яна, яах вэ? Дүүсийг илүү уучлаар араас авч. Дүүсийг. Чи ч боосын мэтэр өдрөө амх хаа. Юундээ? Ирлүү яаж авдаг вэ? Цгээд авч. Би станцаар ирж болтгүй. Тэний юм бэ? Энэ чит та одоо ямар хэвэр? Аромэрэг нэг сая аа уцаар ороо уцаа яаж гаргаж ирдэг лээ А чи тэгвэл манай өөрт яаж гарч ирдэг юм бэ Надаа юу уцаа нь уцаа л Надаа юус гэж зүйлхгүй уцаа яаж гаргаж ирдэг Хүүрээ уцаа гаргаж ирж байдаг Яаж уцаа гаргалаа манайха ингэ сануулаа бэ Яаж тэний юм бэ Оо юу нойлээ.
Тэст хамаг яваа марччих. Хай. Эй, шууд үйлдэл боосон гэрэл очих уу? Бидээ боосон гэрэл очих юм. Явцсан юм уу? Утас энэ доор байна даа хүн. Эв нэгээ. Гэс хуцааж гэдэг. Аа, тийм биш. Аа, за уцаа таарч чинь. За, за. Гэс боос удаа юм байна. Одоо гялцмаар нь шүү. Оо. За, дуусах чинь. Оо. Мэн гацчихлаа. Хай, хай, хай. Аа, за. Яго. Зас таарч чинь. Бан, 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 бан. Юу надаа хүмүүс байгаа яах вэ? Ноны. Ноны. Кинэ надаа. Where is my fucking pony? Аа. Би юу танаа сүүл орсон нь нэг шинэ хүн. Энд төхөр хөлөө олцсон байгаа. Наадуудыгаа зэвсэглээд. Яа хатгатай байна уу? Хитүү. Нөгөө баг хаа хот. Аа, станц нь хаана байгаа юм бэ? Аа. Өдр арга. Хатэ. Босс яг гэрээ гадаа дараа хин юм бэ? Я ирцэн үү гэрэн гадаа? Чичвэ. Оо, чичвэ. За, окей, ханхад орчих. Би оруулах. Дарсан лээ. Хоох. Дарсан? Надаа оруулах байх юм. Юу лээ? Билет таа. Оо. Юу лээ? Дарсан шүү. Оо, энэ навч зайж. Би дараад бай. Ацуй. What the fuck? Гүн яад оруулах гэсэн чи камер руугаа орчоод тах яаж юм бол? Эч эч дээрээ дараад инвайт гэж байгаа та. Гэ G дээр л яа л тэ G дээр дарахаар шууд камер руу автомат орчоод тах юм. Эч дээр л дарах гэсэн юм. G л энэ л та. Оо. Шууд яах юм удаа аваад ороод ирэхгүй та. За окей, юу явах вэ? Буу хантаац болоё. Цум. Яна би ч тийм нөгөө стейшнд юу байгааг сайн мэдэхгүй шүү. Ер нь байгаа гайгүй хангалттай аваа гэрч за. What the fuck? Курта хаймт биш. What? Хүүе, хөө хувцсан л хөө. Хүүе, маа стейшэд зин би. Үйл дээ. Хитэн боо ээ. Нэг боо. Надад ирэхтэй шүү. Хоёр боо, хоёр боо шүү, хоёр. Оо, карбинс. Энэ манай хоёр стаж юу ятсан бах юм хувцсны шүгэ болсон бах яаж байгаа юм бол тэн дууг нь хантааснууд юусэн? Хантаас бас ухтаа. Тэ хантаац бол алга. Сумч алга, хобуу л энэ. Nice of training. Хоёр буугаа цөхөө дөө. За, аа, смок хэрэгтэй юу? Газ. Тэргүй. За, за, окей. Гарлаа. Ганцыг авчихгүй. Багт их одоо хамтаа төвшөл тэгэл надад их үг нэг алба. Маг надад нэг буу авчих. За окей, нэгд буу нэмээд авчих. За би очиж шатна. Би буу авах гэж бодлоо шүү. Оо, сая юу авах гэсэн юм бэ? Мартуулаа ачлаа. Аа, сон биш тий. Аа, өөртөө буу авах гэсэн биш тий. Хадаа төч нь одоо. Өөртөө. Загна. Оо, стэй, тэд бүүнэр үхчихсэн. Бага байна. That's beach нэг бууд штэй. Токи. Юу нэ та халаасныхаа дугаарыг илчих. Баа ахуд нь. 12. За эдгэр босгосон бодол хөдөөний юм дээр юм шиг юм тий. За болцсон уу? 16. Оо очиггүй юу? Ирсэн үү? Мэдчихчих.
За болсон. Сум бах уу? Сумны ангалт. Яа, надад нэг хоёр сум хэрэгтэй. За, хоёр сум. Яг араа юу вэ? Араа юу вэ? Хоёр сум. Тий. 16 бол хоёр сум. Хей. За, та байж байгаа. Аа, юу вэ? Та эргэжтэн дөрвөлчих. Байж байгаа. Би юу? Миний хэд туу? Тий. Аа, за, арт. Аа, 32. Тий, энэ илүү байна. Юу гэж загнуулч дөөрийг нь аврах гэж чам. Бэ энэ ярэм. Энгээр өтө. Хайр юм шиг. Надаа мэрэт байгаа биш тог тог гэд энэ муу юм уу? Энэ хоп байгаа мэн. Таван хүн алах юм байна. Таван нь алчдах нь өгсөх. Йоо, миний мөнгөийг харта. Цэний дугаар маш. Надаа ганц сумхт болвол. Өө тийм үү. За ах ах. Нэг нь байшлах уу дөө. За би ингээд бууж байгаа аваа дараа шууд сонирхолчих. Хайр судалч. За цоки. 250 болох уу? Хаана байна? Йо, босс хэвэрн дөрт. Энэ компакт rifle сай скуна хийсэн үү? Йо, театр аа за. Аа, би энэ хөдөө юмлэгдээ сайн имсэгдээ дүнгийн болчихж шээ. За, гайгүй юу ер нь? Гайгүй гайгүй энэ. Хатгатай надад буу. Оо за. Сум ах уу? Хэрэгтэй. За, халаасаа дугаар хэлэрэй. За, энэ л хэлэхтэй. Аль гэр юм бэ? Аа, зөв зөв. Супер. Нөгөө хөдөөний гэр лөө чинь. За, тийм хөдөөний гэр рүү зүглээ. Бичгтэй ч дээ. What the fuck? Тон бичгтэй. Тийм энэ чинь нэг дөрвөн үе судалтай юм шиг байхгүй. Аа, неон л байгаа штэ. За, нэнэ гарч. За, юунд байгаа? А таахгүй юунд? Оо, типпатан дээр очиж байгаа нь ёо. Юу? Энэ гараж энэ гараж шиг байна уу? За, гарч. Йоо, ийм л биш юм байна. Өөрөө салцсан мó. Бүгдээ аим. Оо, гарч ирж. А, ийм л биш юм шиг. Энэ хэр үлээ? Оо, өвдөрч байгаа юм шиг. Өвдөрч ийм үстэй. За, за. Скуна суучих. Скуна надтай суучих. Би орж дахиад нэг нэмэлт нэг боо авч чадгаарлаа. Тэр суугач юм. Капи орж ирээд миний гайш тантай хүүхд төрчих. Та нэг хувь мөн. Одоо яцгүй. Оо, туслангийн байш гэж. Миний хувь орох уу? Таны байна. Ээж чирэг барьна гэж бодлоо. Аа. Минийх брэйм дөрлөлттэй шүү. Оо, тийм үү. За, за, окей. За, би өөрөө бичих. Аа, ангаагүй. Fuck. What the fuck? Аан дээр. За, хаш явах үлээ. Нөө хөдөөний хог гэрэл мэд хөдөө марк хийчих. За, чиний юм хаа. Энэ байна. Энэ чинь Аа энэ map ямар мэтрэл хөтө харагдаад байгаа юм бэ? Ямар том байна. Ааха. Шир зураас HUD гэж. Аа за за зурлчлаа. Нөө K-дэр дараад байсан чинь. Антаа заахгүй яах вэ? Хайогоо мэдгүй байх чинь яа гэж бодно юм бэ? Тэр яг энэ машин эвдрэл одоо яах вэ? Сочдод тав. Альч тэгээд эвдрэхсэн юм. Биний зэрэгчүүд 8000 гарсан юм л. Оо. Аруу бодо. Эвдрэхсэн өмнө ч 8000 гарсан. Эвдэрснийхэн дараа хидэр тасалж байгаа. 10000 гар биелэх хэрэгтэй. Аа. Тэр чангал болж байгаа юм байна да. Тэ дэр засавч нь байхгүй юм шиг биш. Ноо, одоо тэ дэстэ машин ирэх хэрэггүй юм байна да. Цкуна бүтэр ирж ааш. Чигэрэм, чигэрэм. Оо, надад харагдчих шít. Баас яа. Очиж, очиж. Аа.
Оо, алтарай. Йоо. Йоо, машин байсан юм. Юу ч юм уу гэдэг машин бариулж байгаа гэж танаа аавч чинь буруулчихсан удаа байхгүй. Өгөө хүүгээрээ бариулах гэж хүүгийн даралт хэлсэн дээр шүү дээ. Яа тийм. Йоо, шийдчихлээ. Аа, энэ хүртлөө? Мусаа зогсоороо. За хали. Тэр нэг нэг дөрөж гэсэж. Битий шүү. Хамаагүй шүү. Групп хийж аваад хөдлөнө. Тийш чи шууд хөдлөө. Цгүй наа. Раг төрөө зүгээр зүг цаарч боломжгүй. Биш байна уу? Үсэн янзлуулах байна шүү дээ, тий. Хажууд нэг юм гараад ирчихсэн шүү дээ. Юу? Амаа байсан. Шал деми улаа үс яасан гэсэн бэ? Шал тэнийг балаас үл хэцгэсэн. Цгүй наа юу? Үгүй. Амаа байсан. Ээ, төрөж битүү ахаад. Та хэд нэг гоё жигсаа зөвсөж шүү дээ. За баярлалаа. Биш би энэ 36 арьс мэрийн гутлаа солих юм. Өчиг бичиг. 36-аруу 42-ыг чигээд байдаг нас юм. Тэг бар 3 нууд нь хөдлөөд байгаа шүү дээ. На гайд гутлаа чи би өмсүүлсэн. За би юу яах вэ? На бүтэх чи заад уучих чи. Би гэс хоолн дэвч өдр эсгүүн хамт явчих. Чи хоолны ангамж. Би орж ирч байгаа ш. Аа, өмсөж байгаа гэж. Тэгээд тойлоо нэг машина нэг янзлуулчтай юм уу? 74% таа яг уу? Мэдгүй. Хингээ. Аавч нь шүү дээ. Үгүй цадлах нь. Аа мэдгүй. Үргэмэн үндэссэн бэ. Нөө машин тэргийг нь одоо өөх юмсан дээ. Энд нэг нь байна. Харин тийм ээ. Хара. Оо цац. Аа. Тэр хоолны хангалтанд явчаад биш хангамжинд явчаад тэгээд скунагийн усны бодгийг гаргачихад ирээ заа. За за. Үтингс. А, бүсээ зөөснө. Аа. Ээж ахаа ажид бүсээ зөөхгүй л аялтаа. Би ч одоо нарааж бурхад нэрвэлчээг үгүй шүү дээ. Шпуна фирлэс ярилаа. Оо, тийм. За, болон доо. Хуурам тэнүүлэх хэрэгтэй газар байх болох. Аа. Я ярэв. Оо тэгвэл аа өөрөөр үсэр зүг өгөх гэсэн үү? Яа, тэгвэл чак яа. Яа. Йоо, өгсөг багчаач. Йоо, яаж яданаа? За тэр замаараа нэг өсч юм. За буцтаа нэг өсч орчдөг юм. Ой, өсөж татчихж штт. Хөө яач юм гээд яа надаа би бүр хөлмөл ячжээ. Яа яаж авах вэ? Яа. Багас. За хит хитэг авах уу? Мэдэхгүй. Нилээ хэдүүлээ. За 30 30-ыг авахд болох байл гэж тээ. Надад нэг нэг авахд болно дөө. Тийм үү? За за. Ой. Имлэг орох хэрэгтэй биш үү? Мэдхэд хоолоо. Аа, китвэсэн байна. Имхтэн штэ. Ой. Стон гал алтал ш. Я алцсан уу?
Хөлөг сүсч орт. Яа. Миний нексус энэ дөрчс гоё шүү. Гоё хөвцтэй маа нексус. Үсчин. Засар орох уу яах уу? 66 автал болсон шүү. Засар хаана идэв? Ард шүү. Чи. Энэ бензин хийх үү? Бензин хийдэг үе өнгөрцөн үү? Одоо мөнгөрөө юу? Дац. Ах та мөнгөтэй үү чи? А тийш. Аа, голтой, голтой. Хоёр явах уу? Аа, нэмэл. Аа, юу дээ? Цагдаг ажилтны хувьсэл. Цагдаг ажилтны аа? Тий. Тэр integrity week зүгээрстэй. Оо, гадгаа. Аа, ухарч гарах уу? Оо! Нараг очихосоо өмнө дахиад идэр хэнтэй нэр юм. Мөчи. Мөнхтэй сурч. Тя, гол мөнхтэй юм да. Овья гарах гэж. Гимн нөхөр маань баян. Аа тийш үг. Job наш job smit. За шүргчихгүй ч явчихсан. Холдош. Дам дэв шигч нь явчих. Их чинь гүтэг явчих. Эсэн яг авшигт яг авшигт нарагт сэтлэг. За яах вэ? Оо, the fuck? Компьютер дээр заамт яваад таарс. Хар орхоо явждаг. Йоо. За окей. Эсэл зүгээр. Юу хуцаатай очи. Маа нөхөр мафийн босс ш. Аа тийч махаагүй очид юус. Да, стацаар аага асууда. Өнгөрчөөг байгаа. Цкуна. Яна пено ёо. Аага станцаар асуугаатаха амдуу өнгөрчөө яач вэ? Амдуу хоо. Тэгээд хэрэг баринд нэрчээд үгдгийг нь алж чав. Алц юм уу? Галаа ичихгүй л үүд яг ирэхгүй л үүд эдэр ирж юм даа бодож байгаа юм уу? Йоо йоо жолоодл галцчихж байна. Йоо. Йоо. Голтой. Галтай юм. Ээж нэг ч өмөрөхгүй зөө амлж байна. Тийм. Аа хүүхдийн үсээр тоглочоод ирж байгаа юм тийм. Юу гэсэн үлээ? Би өөрөө хүүхдийн үсийг мэдчихв. Я та бас нага цахны байгаа мэл та. Тийм, би төрүүлсэн байгаа. Аа за. Аа тийм. Үгүй дээ болоо. Ааха, өөрөө бас үгүй дээ тах. Ийм блэ гэж.
Ашгэжтэй. Аа зогсоо ш. Боостын нөгөөс тустангийн биш. Тэгтэй байна. Хатгатай сонсч байна уу? Таахалгаа. Яса. Идэх юм нас. Оо, яг ухаад. За. За. Хатас царан. Жарам. 7. Тэгээ. Чи юу болоод вэ? Зэ босс дотор байсан юм шигтэй л байна. Цэгийн байр дотор. Гадаа нисэн юм уу? Зя. А, энэ би юу гам ба? Холны хаванч ах уу? Ави. За, хасаа дотор нэр гээд. Аа, тийчнэ. Э? Юу ч машин аав та. Тийчнэ аки машин ирэх гэж байна. Энэ юу гэдэг вэ? Котно. Я хоолны хангалт авах хүмүүс над дээр өрөөд ирээрээ. Ох, бүр хоолны хангалт шүтээ. Оо, тэгэлгүй ах, сул тал нь мөнгөтэй. Энд биш нэг бие баг юм надаа явчихмаа. За, халаас байл. Би байр оч. Оо, би ирчлээ дүү. Аа. Батгай гатас. Яг хэн байр дээр орчихжээ. Йоо, хэрэлдэт ам уугүй сте ёо. Түүд. Ийм зэг нөхөр яа. Тэр аза гэсэн мэт. Хатацтай суучлаа доошоо. Би тач би дөх. Йоо, хт. Маш их. Энэ бугалт хийнэ. Энэ ямар маш өгöd байгаа юм бэ? Их төвшө. Энэ яахгүй биш те. Ята. Хатта. Хатта нэг том айсан. Энэ ашиж явахгүй биш үү? Айна, босоо. Та би нэг уусаа. Скуна явахгүй л надад өгчгүй дөө. Би явуулч. Төрчин. Төрчин. Босоо нэ. Төрч босоо. А, уулзалттай ааша. Төр. Уулзалттай ч ааша. Яа. Авар байхгүй таг. Бас гаравт болчих. Э. Турчин дотхо. Яхаа. Энэ хин юм бэ? Ботос авах. Тэр нэг. Энэ надад нэг илүү их юм. Хатга хүчиг хашид байх юм яах вэ? Аа за над руу. За тийчтэй 32 ха. Энэ. Би тэгээд чаяж. Өөр хүмүүс рүү. Яа, чи манайх гэсэн юм шиг. Миний бага чинь дээр нэг их илүү их юм байна. Аа, нөгөө чи. Яа ээ. Ямар их бооч шээлээ. Авка, авка. Яа, чи дээд нэгтээс ямар хөвчлөлтэй юм бэ? Аа, уучлаарай. Ямар нэг юм. Ягаал ямар санагц. Уга бистэй. Алага. Яа нөө нэг Батяс штэ. Катс гэж. Тэс штэ. Тэгсэн чи мий царайг ста навшлага ирсэн бид. Аа боочлороо штэ. Буурш тааш таваа. Зүсэ. Юм асуух уу? Энэ аа энэ. Энэ сорпоны хүн тэнцүү үзэг нэ. Аа за. За би одоохон. Тэсн түр өчөө гараад ирэв. Аа биш биш тийм үү санахгүй. Гаргаад. Зүсэ. Аа за. Таны дугаараа нөхчихгүй боочлороо. Юм асуух уу? Курт Кобайн дээр очиод токен даваад залуустад тараагаад өчгөө гэж. За тийм. За скуна маш. Кобайн гоо. Юу? Заагач чарай. Катэна. Аа. Туй яха. Хачаа шага. Депот төр машин авч. А хитэн бэ токен агуулээ. Би танд хэлвэл та наагийг зод. Аа. Залуураад гараа. Тэ бол надаа байгаа шөө. Юу? Така. Аа, одоо энэ ара биндэд оосон токно бас нэг байсан да угаач өгөө байж л та. Одоо авах гэж токно гэж зооч байсан да. Аа, за би одоо аваад бүгдэнтэй тараад өгчих за. За. Энд надад 18 шиг токно байна. Би сая манкенто 4-ийг өгсөн. Үнэх төвшин 4-ийг өгсөн, өөрө 4-ийг авлаа. За. Ямар ч хүмүүстэй үртэлтэй нэ 2 3-ийг ч олоо өгчих за. За, тэгээ. Минийх бүр 0 болчихсон. Аль болох байхгүй хүмүүстэй. Дэжгүй бууддаг хүмүүстэй би те. Аа, 32. Э юу нэг их хүн хороох магадaltaй байх. Бүхүн нам бүхүн аа. Тэгээд өөдөө юм хүмүүс төгчгөө юм нэлээн. Яг миний нэг. Хүүдээ 10-ыг өгчгөө. Өгчгөө. Тэгээд брайн дүүг. Аха, үг нэг энэ. Миний хур 0 болсон бай. Тэр дагнаад бас нэг л байх хэвээр. Магадгүй өгчтөх. Миний хөө яач. Ток авчих. Нараа ич. Яа. Юу нэг итгэх. Яг өгчгөө. Нөхтөө энэ токны ирэлт гарахгүй бол
Түлээ одоо ингээд баян худалдаж аваад байж болох бос. Зия. Том токен бол зур данг үү? Аа. 16. Том токен бол данг үү? Та бол одоо штэ. Хангалттай. За манайхаа токен авах хүмүүс юу нөө? Токен зарч гин, токен зарч гин. Токен үгүй шүү. Стас чөлөөч одоо. Заар. Токен авах юм уу? Ирвэ штэ. Машаач. Аа, өөртөө. Аа. Наач. Өөр хэр боддог лээ? А бодно. Лилиг машиг үүч төрөх үү? Хаач явахгүй танаа гэдэг. Болоолаа. Хуцсад л үү? За, таа надад нэг бодлоо. За, нэг. Окей. Наач үүсэ. Тэгтээ биш. Оо. Хуцсад таах юм бол болох юм уу? Машины яг 67 юу тий? Хуцсад даа болох юм уу? Яг юу. Би нөгөө хуцсад. Аа. Ага. Энэ одоо нэг F-ар булчингаа ажиллуулахаар байгаа тэр токен гэдэг мөн бистэй тий? Тийм мөн мөн мөн. Наатайгаа use гэдэг уншуулахар тэр чинь нэмэг. Аа за. Надаа яг top байгаа мэн үү? Би чинь нөгөө хоц ч хоргоо амт болохоор. Аа харин тийм дэг. Хоёр гоогно гэж явах байлаа. Юу нэг дрэкс гэж сонсож байна. Нэг гоогно гэж явах. Аа за хитро. Аа най най. Ганц ихч. Тэш. Эн улаачтай юм бэ? Илүү дахиад нэг газар. Райлс. Райлс. Эн нэг хүн болохоор нэг токен юм уу? Үгүй шүү дээ. За баярлалаа. За өөр хүн юм. Өөртөө сая Марсыг унгаагаад өөрхий дөрөв токен. За өөр хинтээ. Би ч өөр хинтээ. 6 хүн унсан ч болохгүй. Одоо хэдэн токен байна? Одоо 2 байна. Шүүс. А? Хэдэн токен байна? А за арт. Энэ хүний ажилласан машин тэрэг аваа явсан бол бусаач өгөө. Энэ Брайан. Гүнаа мөнөөд нэг хоёр нэг өг. За за. Гүнаа Брайан Брайан. За. Дагна магна. Эй дагна. Дагна байхгүй. Чам хүн таах юм уу? Фонос гэдэг гүйл энэ хоёр толгойлогч. А? Гүн сар уу тулсан юм байна. Токноо ам ток. Онтлаа шүгсэн. Яр ток. Сана гүн төл үзүүл. Гүй аа ой. Икс мохгүй. 14 болов. Ча дийгээ дарсч магадгүй гэдэг нь 15. Миний хүү жоохон дээшээ цусаач. Дээшээ. Аха. Даша. Цорьгийн дингэж. За, Калистогийн хөвгөл. Ерөнхийдөө бид нар нэг юм хүл. Бид нар усны хүч муу таага. Тэгээ хүч муутай ч гэсэн болгоно гэж үзэж. За тэгээд манай энд байгаа залуучуудын хэд өмнө бас танаа супромоскийн гэр бүлтэй хоорондоо асуудалтай маргаантай явж цаг үед байс ч гэсэн бидний мэдэх хамгийн сайн за тэр яах вэ? Сүрх хүч байсан шүү гэдэг дээр юм ярьж байгааг та нар гоё сонсож байгаа цаа би гис нойлч. За тэгээд манайхан нэг сайхан ясч чаа да тийм ээ. Яг гэдэг юм. Ясч л дээ. Юу яслалт вэ? Яаж ослдөг үлээ? Бодоораа. За, бодоораа. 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 Аа, буугаараа яслах чиш. За, уучлаарай. За, тэгээд. Одоо тэгээд талигчтэй. Аа, боо гэл. Талигчтай гэхгүй уламжлал дээр байгаа юу гэдэг авч үлдсэн легасыг үргэлжлүүлнэ гэж найдаж байна. За за. Нойлгч дэр хийгээш. Үгүй ээ. Наада гол нь тэр сопромос гэдэг энэ амьд явсан гоё зүрхнүүдэд бити өгөөч шид шээ тарж бутарч алга болоорой гэж хүсэж байна те. Энэ нэр өшөө цаашаа олон жил явах болтугай гэж хүсэж байна. А за баярлалаа цолоо. Бас тэмсэн. Аа. За байлаа. За байлаа. Биш энэ нэг л цөөхөрч хугүй юу? Тал нь алгацсан юм яц. Хоёр токен аа. Биш. Токен яасан юм бэ? Хм? Токен яасан юм бэ? Гүй түрүү унчаад миний минут дуусчихгүй юу? За. Тэгээ ийгээ тасч магадгүй гэдэг алга болчих болохоор шүү дээ өөртөө дараа хийчихсэн шүү дээ. Тэгэхээр дахиад аа оогаад болооч. Өш яасан гэдэг? 30 токентой би тэнд итгэж байж шээ. Худлаа ношин альфаар гэж байна. Гүй нэр би бүр дарж байгаа бүр өөрөө дарсан юм чи бүр. Оо 8 оо 9 мөсгөөд.
чи хэрэг тоглоом бас дарж болтгүй. Ааха, өөрөд ч тийм ямар дээр залурч байгаа. Аа, уучлаарай. Би нөгөө энэ өөрөс ч юм авахгүй бас тийм бас тийм байна. Тэгээд тасч магадгүй. Хэл дэрч гэдэг. Спаут алдсан. Одоо тийм 14-3 тоглоом. 12 ток төрс. Алдна гэдэг юм чи. Би ерөөсөө 78-ын лаада хийчихэ. За, дуустал басна. Битээ өсөд унчаараа за. Идэх юм байвал. Залуу өнөр хоол. Биш ээ, өгөөрэй. Биш ээ, өгөө шүү. Залуустаа ча хангамж өгч ирэх нэг. Оо юм яа хийчихсэн нэг хэдэн ток авчих бүдний өөртөө наагаадч байгаа юм за. 16. Ийгээ дарсан бол бас бүр токен ч гацрах л байсан л та. Үгүй ээ, дарах биш. Гэтэ тэр ит чийгээ даруулж байгаа шүү дээ. 0 руу чихээд байгаа. Би 0 тогтоод дарсан шүү дээ. Би сая гэхдээ ирж явуулсан хэдүүлээ одоо юу гэж ойлгохгүй юм. Их найрамд үсээд байгаа юм. Аа, супромос зүгээр хоолдоо бийс тарихгүй байя л гэж шүү дээ. Маралтгүй. Аа, гэтээ бид нар Талисто супромосоос бас тусламж гуйж болохгүй шүү дээ. Гэхдээ ер нь хинээс ч тусламж гуйх шаардлага байхгүй шүү дээ. Ямар ч байсан хийсэн эргийнхээ үүлээг өөртөө өрөөл гарчиж байгаа юм. Хэлтэ ямар нэгэн байдлаар ялагдаж сурах хэрэгтэй л гэдэг юм ийм л хэлмээр байна. Тэ тоолох юм уу? Эм хэрэггүй. За тэгвэл энэ чи хараад одоо тэгэд ийм байгаа юм аа. Яг уу баалтас энэ лост хоёр чи хэрэгтэй дээ бас нэг тийм ивийн гэрэт юм шүү. Ацта вагус энэ сопроноос тогоо бас нэг тийм. Ацта гэж сонслоо. Тэгэхээр ара бид нар аль хэдийн орооцсон шүү. Тэгэл ер нь бол найз нөхдөд нь гарч ирнэ гэсэн үг байхгүй. Ер нь бүгдэнтэй л дайсна. Дайсгэлцэн. Яг уу одоо хуучны ваг ус, хуучны сопроноос миний хуучныгчтэй. Юу биш л усан байгаад байх шиг байна. Лос тэмсээ. Бүгд ер нь шинжлэгдсэн юм шиг байна. Аа. Йоо хэдэ миний хүүг хараачт. Лос тэмсээ Марс гэдэг хүн болголж байгаа. Зин биш. Чи энэ таа үечээс энэ нууцаар юу тухан дээр юу шүүлцсэн юм бэ? Зүгээр. Аа, шүүлтэй бүхнийх юм. Угаагаар арилжсан л үүт. За, за, за. Саяын болсон үйл явдлыг бостоос очиж үшээ авах аргамж яа. Шүүс сэлгүүл аа үечээс асуу шүү зөө. Оо, юм дээр дайраа л гэж байгаа юм тий. Тий, саяын шанг нь хүртээ илгэж байгаа юм л да. Оо, ой ой ой. Саяны лостын. Энд ч тий. Өтөч ч бас миний уур хөргсөн л тий. Эхгүй би. Наа. Чи шивээс харуулчихсан юм аа. Ямаа тэргэлсэн нааж энэ битлам бит биш таа чин. Зүгээр тоглох. За сайхан амраа за. Аа би таны нууц дүү байх юм бол тань аимшигтай. Ямар нэг юм болох юм бол дүү нартан. Аа нууц дүү болё гэж үү? Бас болно шүү дээ. Өнөөдрийн хувьд бол нэг тийм нэг гэр бүлийн тий. Болж байна л да. Тэг тэг. Сайхан зүйлүүдлэрээ. Одоо хангамжтай яваад. Хичигээ зүйлээ унтар. Аа цай хүсч юу хийсэн чи? Одоо бүгд. Мата хангамжны дээрч байгаа юм аа. Одоо би очиж байна. Хаач явах гэж байна? Энэ хангамжтай яваг юм уу? Байн дээр байгаа шүү дээ. Ну, цуслангийнхан байшин дээр л нь шүү дээ. Аа, за. Тэ, бүгд чи цогдолж байгаа. Оо, хэвээр хаа. Оо. Лээ. Яа, тэ юу баг хүүхний зураг тавьчихсан юм? Аа, зэрэг арай муутай юм. Oh no. Э? Оо юу ээ? Юу болсон бэ? Оо. Хих. Oh no. Эльц. Цицпицик. Юу болцсон бэ? Болох гэрэс гэр. Энд чинь ямар тэний энэ цамцад байхаар уу зүгээр юу гарч иртээс юм. Энэ хөөрхөн шивээсээ харуулах гад үдээ. Чи нуртлаас харахаар хэвгүй юм бэ? Уу зүгээр топл гарч иртээс юм.
А төвшин хаас нууцсан том дам болох юм бол дүүн А энэ нууцлаа байж хад гараад ирдэг үү? Бас тийм те. А та нар шүхэр ханаас үлдээж авч байна? А бодоод өгөөч. Их ч юм байдгүй. Хүн болсон зү байдаг юм даа. А за бодоод аанд баярлаа. Тэр юм дэ одоо хэвлээ токно бас хайр гамтай. Хамаа намаагүй дэми эд чирэггүй хүний юм аа бол орохгүй л. Оо. Юу нь бол хүн авахаас аль болох татгалцаад зайшгүй нөхцөл байдлаар даасан дээ. Харин тэггүй юм чинь. Одоо халаас нас мөнгө уусан. Харин. Дайны ажилтай ч юм уу шууд баслахгүй яг. Хүмүүс үгүй ч явь. Өхөхийн даван дээр дүүн гарч ирэв. Тэр хийх сэргийч. Тийм шүү дээ. Чи тэгээд өөрөө урд орж ирэлтэй. Тэр хотод хамгийн ухаан цаг хугацааг ер нь хэн өнгөрүүлж байна? Энд байгаа залуусаас. За, манай хоёр токен хаанаас олборлдог, яадаг ийдэг бүх нөхцөлийг сайхан мэдээд. Наад тийш юу вэ? Нөгөө нэг арал дээрээс чулууд цохоо тэгээ тэндээс ер нь бол гадны 4 жилийн дараа гадны зургийн дээрээс л ер нь олж авдаг. Их ч байх юм болов уу? Хөтөө байгаа. Нэг хайрц гэдгээр сунгаа гадаа сургав байхгүй юу? Харин тий, тэр ч тэр байхгүй юу? Аа зөв зөв. Санаа уулуул одоо бид нар буцаж очих лост юмсыг төвсөх ёстой. Гэтэ би ч гэсэн энэ дээр санааг нь дэмжиж байгаа л та. Яагаад бүгд буусах ёстой вэ гэж? Манайхаас амьд залуучууд өрсөн биз дээ. Лост юмсыг дээр эргэж очих боломжтой. Хуухтыг бас өөрөөг нь эмчлүүлэхэд гаргасан юм. Яг би хэлсэн. Яг энэ үйл явдал чинь шанг болохоо хүртэнэ. Тэгээ яг хуу. Ани ч одоо 16 дээр л. Тэгээд ажилласан гэж хүмүүс үзүүлж байгаа шиг чинь сүндэтгэлтэй. Дараа нь бас хэцнэ гэдэг нь хэлсэн л дээ. Надтай болохоор тийч хайрцаагүй. Яг хуу зөвхөн яг тэр нөхөрт нь нөхөрт нь арай хатуу шийдэл оноож болох. 3 жилийн дараа орж ирэх. За. Чамд. Энд одоо уу сенсар гэж байна. Цацоо юм гэж. Сенсар гэж юм болоо. Би ерөөсөө гарч байгаа уу. Энийг тань жаг юм байна. Стандарт гарчаач. Чи бүр ямар хэцүү юм бэ? Яа чи хоёр үүд. Хоёр үүд дараа хоёр үүд болчих. Өш за станцаас солио. Хайл хавгаа. 440 доо. Нүг токны 300 доо гэж хөө. Яг нэ. Окно ко хоромд байгаа тийм. Төлбөрөө. Аа. Энэ олоос тест. Наад чинь тэгэл юу аа. Одоо токны тооцоо нь цааш хэтүүлээ. 440 төгснөө. Аа баяж. Энэ бүгдийн толгой. Бүгдгүүд. Яг харин дээр нь сонсож байна тийм. Зүг. Энэ гоо жоохон нааш. За болцсон биз тээ. Бүгдээр сум хамтаацтай. Оо. Бага. Хамтаац. Оо, хамтаац байгаа ш. Join тавна. Хамтаац авмаар. Хамтаац авсан надад. За, join авсан халаас ирэв. Жаргалаа. Би энийг хүртэв. Энийг би хийх үү. За, өшөө. 88. Аа. 32. Join авна ш. За 3-2-2 хадаа зүгээр. Амтай маш. Хоёр дан дээр тоглох. Хоёр. Аа. Оо энэ хүүхэд яач вэ? Нэг өчөх нь даа. 12 л нэг. Юу эргэлээд байна мийхөө? Чи жоох юм бэ? Чи юу болж байгаа бэ? Чи хантаа зүгэл. Хантаа зүгээр ордоч юм. Хэрэгтэй. Харж яваад амрууга нэг юм хийцэн баг. Би бүр юм сэйд. Найгаа авчихаар нь гайхлаа.
тэр гэрлөө ороод үзтээ гэрте гастыг хантаа зоогоо штэ чинь цэнгэн юм ирвэл үү тэр хантаа зоогоо тэгээд цагдаа сэргийлхийн хаалга дотоод эцэгхээ зоогоо болгоч нэг ганц ширхэг хантаа зоо чамаг өө зоогоо тах өгөө надад зүгээр надад би авчаа өвөө надад цаг дөвсөл үсгэрч байгаа хоёр нэг штэ за энэ одоо гөр устага чиг гэж ярьдаг болоо юу юм уу гөлгний шүдмэн баярлалаа сав баяраа намаа төлөвтэй болно сав баяраа юм уу нэг юм үү за ингэ шил унчиж байгаа зү хөрхи авдаг авдаг очив шилээ үсгэхэд үү оо наа хотлаа а тийм одоо ерөөсөө байлцаа гэхэд нэг шиг газраас очиж цаав шилээ авах байшин ч холсны чүгэ байгаа юм шиг бага Үш таа их станцаас гарцсан уу? Яаж сууччихлаа. Райнер. Аа. Ганцэр хата зөгчиж 88. 88. За баярлалаа. Энэ хөөх машин. Я хай хай хамсаа Тэгнэ а за ороод ирвэл энэ гэж хэлин за Бено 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 Сааж битгүй Бено Токпоно а хаагана А бага хит хазаас таа дагарыг за хараач Хөөе Тойр энд байна та 102 а А. Си. За. Ай. Сайс боцго. А? Тэр тэ гороо хүн байсан бэ? Зитгүй аль миний хөө машин аанд өглөө. Нэг нам кэс нөгөөд нөгөө юм битгүй. Байхгүй ч. Станцаас хаа. Оо дэр танд биш юм чи. Хоорта чүчрэн олоорой. Ба. Машин голоноос. Ишдэг юм байна. Би зонгосон сууж гарсан. Харин гайхаа л. Энийг яриад байгаа юм бэ? Мистрик. Эв чи энэ хин ирсэн гэдэг нь хаана ирсэн? За цойлоо машин голчлоо да. Ба штэ. Ирвэл. За. Биш, гуруулаа. Тэрлүүг нэг явчих дэр. За, тэгээд баярлаа. За. Оо, хэра. Нэрэ нэг юм заяо. Гэрийн тэр стаашнууд юу ацсан бэлээ? Бах хуцсан боос тэр. Аха. Хувцсыг л гуруулцаа лээ. Байна уу? Аа, таа надаа. Саа саа байна. Би нөө нэг аа. Ха? Энэ хамт үүд нь таанар татсан хөлөө байна. Үүд болсон байна. Тэгээ. За. Та нарыг хат. Яа, одоо ингэ яг юу харж явах вэ? Миний бүксийг харж явах хөлөө. Хөлөө. За. Амтлаа. Би таа. Аа, төрөний ослол мослол гэд байсан. 31. Оо, тэр хүн ачаа юм. Аа, энэ хүний дүү нэг. Оо, за. Уу, баярлаа. Газар. За, манай хэрэгтүүд тэнд Остоо байж гараа. Бидээс нэг байр дуугараа гэж. Манай тус нэг хэдэн хүмүүс байгаа та. Тийм ба. Аа, за. Бист тагна хоёртой та яраар яг ихтэлтэй хүмүүс юм уу тэр хүмүүс чи? Аа, тэг би чи одоо шинээр дандаа шинэ хүмүүс. За, за. Тий. За, би эргэж ирээд дуулцъя. За, за. Хара 200 гаргаж өгөх үү? Харин би энэ чикенад нэг сай машин өгөхөстэй. Өш нүүр нэг Maybach хинт байгаа бай. Надаа ба. Чи түр түрсэн гүнэ. Аур гүр гүр. Оо энэ чи явдгаа бай нөө. Явах гэсэн юм ба. Би суусан чинь дисцэн л дээ машинтай. Гүрний нөгөө нэг залуу ирээд хөдөлнөнтэй наримдсан штэ. А тийм. Тэр залуу миний бугатыг унаа авчихсан гинэ.
дөрөв үний машинтай болоод нэг тагнагч юм уу, бистэгч юм уу аль нэг нь урдаа жолон дээр тавиад тэгээд дөрвөлөө хамт явж байв. Би ер нь машинаа өөрөө барих арих тухтай. Цааш ор би ер нь машин өгөө. Алдж агаар. Гэрлээ асаа да. Минийхөө. Йоо, бас өвдөрч юм уу? Тань тийм шүү. Гэрлэн шатцсан юм байлгүй дээ. Машина төгжээрээ. Баяр энэ жигийн дарсан ч юу нь гарч ирээд тахна да. What? Яаж нэг юм шиг өтөр. Өөрөө ин чи үуч байгаа юм. Яаж би шиг орох төрөв болно. Окей. Тоо таашаа хэвчих болоо. Түүхэн тийм стипид шимэд битсэн юм байна. Саашаа явчихш. Ой. Сокумаг л хоох даруулсан. Тэр нүү айтсан чи өөрөө хүрээд ирлээ. Ямар очиртаа өгшин бэ? Би одоо тэр хөдөөний чи гэрээ үдэн зогсчихсан сая. Стрим шоуд байна. Яна үгүй хэлэхэд манай хүмүүс чи гэдэг үуч. Юу мэдэхгүй сонгогдсон нэг юм аа. Оо, гүн ирж олон штэ оо гэдэг. Энэ гэрээхэ төлхүүрийг одоо яагаад хураацсан юм бас? Бацаа минь. Аа. Энэ Оо, их найдваргүй юм бэлээ. Машин дэрэг өхөх байд тавьчих өгч. Зайл. Яатар гэж куурт вэ? Куурт яг яацгүй юм. Яах вэ? Ирлээ штэгш. Өөрхи тэрс бохоосай. Юм уу ашигтгүй яа вэ? Дээврийн цаас мууда юу да яра. Харин гахаал үчил би одоо энэ яахгүй энэ байрыг. Яс ихсэн минь дод ус тогтоод байгаа юм арай үгүй хэлгүй дээ. Йой. Бууж байгаа сургалтай ш. Ааха. За нөө шинчин. Би чи станцаа бид олохгүй яваа гэж бодогдоод тах. Ай, дүүгийнхаа хүслийг биелүүлж өгч болохоор ш. Тэгээдэг. Тэнт бүр ус тогтцсон ба штэ яраа. Харин тийм бэ. Одоо хичнээн саяар авсан байр үлээд арайч тий. Ямар муу арай вэ нэрэ. Окей, окей. Болоорой. Дахиад үзээд та. Задарцсан ирэх нь арай чишгүй сайхан даана гэж хэлж байна. Сэтгэдэг үрээ. Эс вэ адам бэ? Яа дам бэ? Яа ч үе ач. Хэрэ хат хөхтэй болёо. За, солиорт. Үхүүш. Энэ бодё яач. Оо яаж утгу? Юу гэсэн үг юм? Өш. Хадагтай шивнчээч тхүү. Аа, ойрлоод байна уу би? Аа. Яач юм хэлээ? Аа, мэдгүй. За одоо ирэн. Орилсоор л. Орилсоор л. Одоо. Орилсоо л байна уу?
Одоо хараа гайгүй юм. За. За гэрцүүлээ. Бас ирчих юм уу та? Арай завгүй. Ой хач ч. За байч та. Яагаад байгаа юм бэ? Хашаа явчих уу? Оо. Йоо. Холдчих төлхөр өгөөтэй. За. Заагаар. Яа. Йоо, ямар очилт юм бол. Дилээ аваа зүгээр. Энэ машин гээд байгаа юм. Тур машин авах хэрэг байхгүй. Машин чи яач вэ? Энэ машин чи хамгийн баа. За. Энэ машин дээр машин дээр машин авах юм шиг. 200 гаргаж ир байрнаа. Юртөөс. Энэ одоо. Бая болсон. Ор ортос ортос. Ээчгээ төлөх гэж нөө та. Үгүй ээлхү те. За фоно татсигэрээ. Харин бэний очих. Фоно дуудлага гаргаад л тэр. Машина янзлуулж. Тэр фоно татсигэрээ. Бат фоно до фокли. Нормально всё, дефокто всё. Там на хозяйка дараад үзэрээ. Гар марса тэрэг алгаа. Телевизор сурсан уурай. Ээ, юм чи тоонцоо байв уу манайхаас? Жохо мөрөгчих. Яа, мөнгө нь бэлэн байх хэвээр гэдэх юм. Тийш би сууж агаад ийд арчих уу? За, уртлын хайр цэг рүү зүгээр жохо мөнгө хийчих юм. А за тийг ёо. Ни бэлэн мөнгө болсон байна уучлаарай. Байл та бага цагтаа нар тийлт юм уу? Юу ор ёо? Нэг гитэм арай. Оо, түрүү мөнгөтэй байсан яач вэ? Ёо, бүр зураг зураг. Эд мана байр суу юу? Тэг, тэгээ байж таа. Махас ихс юм уу? Яна, би юм нэвтэлч хараад байна. Бахан хүмүүс харагдаад. За, энэ таун дээр ирсэн байна. Алтар цаа. За, би гэс гүч дээр яраа. Ой, би таун гэдэг юм байна. Энэ машин аяас болмор. Ёо, энэ бүр зураг хөө яац юм бэ? Энэ бол хаалганы энэ л л гэдэг. Хаан бас юм. Манайхан энэ нөгөө карт дэлхрийн ард бага хүмүүс суулцсан ба шүү. Зөв, пропорч та цог өгөхгүй. Тэр нүүх юм байна уу? Энэ бистиг олч чадаагүй юу тэгээд. Аттаа сууч сууч. Тэр яг энэ бүр зураг хөө. Яач вэ? Даралт тийм амар өндөр амх та. Мэдгүй би бол ямар ч даралтгүй л явсан шүү дээ. Уу би бүр ёо бурхан нэ. За, урд талаар цэрүү хийгээд өгөөрэй. Лам бай.
There's... Yo, kar. Dayın gal koyar ektiğin da. İnti ya, ben hani mitçam ben o. Yumurun yansıtır, yumurun ben o. Ya da dengi canım zor şey olur dedi. Ama şu render golçta. Yuh ne zor bir şey. Ha şu builder olsa. Do. Why do you think? Şuştay gatırı orta olsa. Yaa! За уучлаа. Ус задрах гэсэн юм аа. Задарчлаа л. Ой. Та хамгийн мөвдсөн хот тоглохчаас хэцүү юм байх даа. За маа амаа. Оо юм болж байна. Аа. Яг хэрэгтэй үед гараа авчих юм. Оо энэ сая хин лайк авсан. Нүдэн дээр авчихлаа. Буцаагаа дар. Яач нэ. Йоо. Сүүчнэ. За за. Яхаа хоо би ороод өөрө мэдчих واخа. Манхан бити татаарэ. Лайк аваад байгаа хүнийг би бандаа шүү гэдэг үгүй. Яг гэдэг нь. Хай. Хай Танжиро. А лайк харах гэж таригчлаа. Эх юм аа. Оо ямар явж атсан бөхстэй юм бэ? Оо, вол гэдэг нь юм байна. Вол, вол. Хөө. Бау, Бэно, бау. Хаш явча? Бэно! Хаш тэнэ ха. Бэш лад. Дэй бас тэрэн. Гэдэ вайн гудэ шивэс нэ гадар шу. Да. Ийн шэ шэ гар мурсай. Кейбордн дээр дарж чаддаггүй. Бэр бэр бос. Төвөөрөө. Ни картас бэрэв. Би стирэд бооре. Тац чи төвөөрөө, төвөөрөө. Аа, манкэт ирээд аа. Бэрэв. Сакрад аа хаа. Хураалхад. Би иш орох гэж. Өвдрөг нь өвдрсэн. Шивэстэй. Йо. Цукна. Хаш. Заа. 42 мөн юм аа? Оо. Хамтдаа тавтай. Чүсээ яваа. Аа, хаа дахиад байгаа юу? Аа, байгаа байгаа. Айдаа. За. Оо яа нэг гэс итгэвэл. Мууцчихт. Хойлгийн яваад яа гэсэн бэ сая? Дэвсэр яваад. За.
би гэрлөө хүн оруулах чадахгүй л шүү. А би боя, би боё. Тугаав. Тэр зүгээр тэр аль хэвээс ч явахгүй нэг хоёр зүйл авчихгүй лөө. Надаа бүр ганц дэгэл байна. За би урагшгаа урагшлын хайрцаг онгоодгүй насан тий. Онгоодгүй муугасаа. Аа за онгооч. Аа ингээд. За энэ буутаа бол энийг бууг бол энийг авчих. Ана хараа аваа. Би яа таа би. Аа хараа үчи. What the fuck? А би алдаад орлоо. Юу гарвээ? Хаяа! Урдлын хайцнаас гараа авдг юм чи урдлын хайцанд юу толгоо ийцэн байж байгаа юм бэ? Би урд сая энэ ботл дээр нь юу болоод байгаа болоо гэж бодсон шүү дээ. Йоо! Алдаанд орлоо гэж хэлж ич зүгээр ойл. Йоо яа яачихсан юм бодож явд юм бэ? Сүхгүй наа чи ч гэсэн. Үгүй ээ. Чи юу гэж ойлгосон хэл? Аа за одоо. Эй. Йоо. Яа нэг та дээврээс усхож хэрэг алга. Эй. Урд л бид нэр компакт драйвлын үлдээсэн шүү дээ. Аа тийм үү. За зөө. Тэгэхээр одоо нэг ганц хоёр буулаа гэсэн. А ойролцоогоор хідэн буу хэрэгтэй. Хоёр. Shrine bright like a diamond. Сумны хангамж хэрэгтэй юу? Ааха, яа зү. Начэстэй хэрэгтэй шүү дээ. Юу ч юм. Сонда хангамж гинэ. Окей. Оо, нада хоол бед. Биштэг тог. Оо. Оста. Эш, баг, яст чи супер но. Эй. За хараат яа. Авах юм уу? Хэдэг? Нэг их аваад, нэг их авчраад юм шиг өгч. Маркет бол. Окей. Тэний цааш талтайч. Rifle suppressor бомс тий. Контактор эхлэх гэж талтайч. Машины уртл. Манай хонгоо юм бичээр үйдэж бахаар. Йой. Нэг тааш шидэх гацл өчтөр. Бодоц би үдээ. Йой, бид тэгтээ бүтэн тоногтээ 2 3 ик юм биш байх. Тэл тэл тэл. Ээ. Чи та бараг 10 15 сая төгрөг гэсэн шүү дээ. Бүтэн тоногтээ хідэн ик юм ээ. 2 3 цагтаа ураах нураагаад дэрдүүлхий дэрдүүлээ. Үйд 200 ч ямар тэнэг хандлаг гэдэг юм. Android цогсохгүй. Яа нэ мухаа гастыг. Чи зав юм. Давртай ярьцсанаас уцхус чи уцаа илэн шүү. Би харсан шүү наа чи. Дага октоор. Манай бол амар хөөрхөн мод. Манай бол амар хөөрхөн мод. Дайлаг хөөхт юм уу чи? Энэ яг ч байгаа энэ завин дээр завины харт юм бид юм уу? Аа. Хангамж нь үгүй юм шиг. Оо энэ одоо бууж уухгүй болохгүй тийм юм. Дайлаг хөөхт исэн. Дайлаг хизээ хөөхт ичүү. Аа, Цэсэро. А түрүү ирсэн Цэсэр гэдсэн тэр юм энэ. А станцтайгаа. Оо.
чи хөөхтэйс юм уу? Йоо юу ий? Тутлаас юмар. Хөрн юм гээ. Оо. Чивэс нэрлэлсэн юм уу? Төрний борон. Баяр. Тэ. Зөөц. За урдлаа шүү. Ууш. Аа, хөтсаавгүй шүү. Йоо, чад дарамчлаад байна уу? Би яттыг хингэж бодоо. Авчиж магадгүй л юм уус. Яа, би энэ дэ 3 уцтай зүгт. 3 уцтай ш. 3. 14 Pro Max та хад яах юм? Бэрч тас. Дурамжж байгаа ш. Яна энэ бүсээ зүсний яаж мэддэг үлээ? Аа. Чанта нуу дотлохын үнийх нь юу нь яаш тээ ойлгож байна. Аха, харин сая юуг нь яан яан гэдгээд ойлгоод яацлаа. Яг зөв. Ягсан чи яг чтгэл юм бэ? Миний хаан зурлаа. Чи ямар заав юм ярьдээ бэ? Йой. Лайк итрэ даралтаа гэсэн. Сарин тий лайк макс дарах их тох. Йой, нуруу татлаа. Аа. Чиист хаазар ээ нөө. Өчүсэд юу, лайклэ сум байгаа мó? Айтлсан баастай. Би урагшаа хийчихээ. За, хоёрыг гих үү. Тэр хийдэг шүү дээ. За, чи гайгүй буудах юм шүү дээ. Ураг шинж. Мэд талцуулах талтай гэдэг ахын чинь амар хэндлэгтэй. Уртлын арчир уу? Амар гарамжтай биш үү? Амар гам шиг юм. Уртлын арчир уу эц шүү. Ээ, атрик харамлж байгаа юм шиг. За, яах вэ? За, өгчёо, өгч. Хоёрыг л юм биш үү? Йоо, за, энэ удахгүй би дахиад Ми тарих залрах хаа. Да ийц шүү аваарэ. Миний хо машина гой зогсоолтой. Их шиг. Асуута хүүхдтэй болов яах вэ? Окей. Тагин хаа. Тагин хаа. Тэгнэ. Би нэ цаа. Яд яач юм бэл? Минэт. Тийчлээ яг. Хөөе, юм асууя. Байна уу, байна уу? Бага бага. Минутаа. Хөөе, би юу гартаа буу яриа бат юм бэл? Дэгнэ. Аа. Чи хүүхдтэй болов яах вэ? Хүүхдтэй болов уу? Аха. Хүүхдтэй болов хүүхдтэй сайхан. Багаас нь. Садисттэй тийм. Садист гэж ёо. Садист. Чи садистаас юу гэж ойлгож яах вэ? Аа зүгээр л. Ош. Цаа цаа. Амарс. За нөхдөө. 2 минутын дараа бүгд шивээсний газар дээр цуглаад хөдлөн шүү. 2 минут. Би гол диск яг үнэмлэхүүдээ бол юунд орд гэдэ. Скиндээ орно. Аа арай арай. Гол диск орно. Байна гэж байдаг юм болов. Энийг ашигч мэдсэн үү? Оо тийш тээ, сүгүүш тээ. Юугаа өгөөрэ? 42. 42 за. Сум ах уу? За, яа яа, ихе сум байх гээд. Ерс цагтаа хэл сум. Ээ! Газар тавиш. Аа! За, зөв гээд газар сууж. Сум эдэг ах уу? Тав байл өгч. Йош. Таарцыг. За, 3 өгчгөө. Цагтай зөвсөн одоо 20 20 30 сум байна. Чи чин гайгүй буудчих бол хөтэй тавиглогч. Хэр сэтэст юм арай сэтэст юм байна. Юрэг үнгээр станцад арч. Утаан дараарай. Оо энэ магазин хийж эн чи хэдэн сумтай болдог лээ. Би ч одоо 30 сумтай байгаадах юм. Ирэнгүй хүн байхгүй бүгд ирсэн байна гэж ойлголоо те. Бага энэ станцад арчих уу?
За тийг байгаа хэд энд байгаа хэд бүгд таатай гарч. Райлс вэр. Тэн үнэн хайлт энэ. За энэ шүү дээ. Энэ бол шүү. Энэ нэг энэ би ихсэн дөрөгтэй бид би авч. Энэ машин аваад. Би карт сан уу юм бэ? Би карт уу байхгүй. Яг уу байхгүй шүү дээ. Таа тоош. За хурдан машинаа тэр лаб руу кэсч ирэх. Нэг ч магазин та боо байдгүй нас надаа. Ямар яндаг юм бэ? Хэрти авч гарч ирсэн 5 буу 5 лаа магазингүй ёо задарлаа. Твиттер дээр юм бичиж явах юм. Калис дохом байвал яралтай ирээрээ. Би дугаарч очиж. Юу лээ? FPS унахаар чин балтан гэдэг. Тэг тийм. Энэ Big Carlos гэдэг. Садист дагнахан. Аа чиж. За явж явж. 8806-9788. Хэм лээ. Хэм лээ бид наа гэдэг лээ. Human Lepch. 8806-9788 9788 үүдгүй сонссог уу? Чи чарат сүүлийн 2 8806-9688 би янзлах ч амарччихжээ яана 9788 Дос ГМС балансын газар дээр уулзалт хийж байна гинэ Амко гэсэн гэдэг юм Фильм лаптер байхгүй гэсэн үг үү? Таа баа. Байхгүй чинь баланс дээр лоцол хийж байгаа юм чинь тэр байна. Сэтэст гэдэг нь юу? Жохон тийм. Танхай. Жохон. Таа фильм лаптер жиби очи харч тэр баланс. Зүгээр л амар зодддаг хүнийг хэлдэг. Амар зодддаг хүн. Аа за. Юуны хангамж байна гоо? За. Аас чинь ча sorry. Аа за за за. Ерөнхийдөө бол Тэгээ боо сум хантаа зэнтэр гээд ер нь бол хангамжийн тэрхтээ хэрэгтэй. Тэгээс илүү ч үү. Йоо за арай яачва. Йоо за арай арай. Яачвта. За. А гоё юм шүү шууд хүүн болно. Э? Юу вэ? Шууд хүүн болно. За. Тэр баласын байрыг Аа. Тэнийг нөө тик тик. Жохон садист, жохон эмгтэй хүмүүс зодддаг. Эсрэг хүстэй жохон зодддаг. Тийм л хүнийг садист гиндээ. Гэтэ гоёор зодддаг л ажиллаж байгаа. Тэм үү тэн. Яна би хөвгчлээ гэж үү дээ. Хэ хэ. Садист болно. Фикстүүд баг юм уу? Баг. Баас дэ эс норгшаа чи. Инжил. Тэ, зураг хийсэн ш. Орто бүжиглүүлээ цатна. Яа. Аа, энэ дараа ми нэг стримний нэг юм янзлаад өгөрөө за. Призм дээр 1080 болтгоо. Янзлуулж байгаа. Болхоо байсан гэж орж ирж. За юу юу. Тийм ч. Энэ бодос өрөөний газар баахан машин байж. Би харчих. Бас нэрсээ гаргах юм хэлээ. Илүү сэтгэл хөдлөлтэй. Би сэтгэл хөдлөл. Баалалтай байрыг очоо. Тэнийг өндөрлөлтөө. Өндөрлөг. Өндөр моол өд штэ. Моол өд чин дуулуул дуул чин. Инээч үл инээч на. Бид нар бууга байрыг хөдлөлтэй штэ. Дараа. Бууга байрыг хөдлөлтэй. Аа. Баалалтай энэ хөө ахсан биш. Оч шинэ ачаа. За, жоохон алаа үүч.
группын орчлолтур 50 байж байгаа. Босно хаана мэдээлэл хэлээрэй. Мэдээлэл гарах. Таа болох уу? Би жоохон амар даралттай. Манайх мод шахсан болсон. Би ямар оо бурхан миний. Би юмыг нэг тарах чадвартай болчихоч. Байж л та станцаас сонсмоор. Эвдэр байж та. Заа чи чи аа тэр моолын дэвэр дээр үү? Чи үс их чи моолын дэвэр дээр олсон юм уу? Нөгөө бүр дээр нь гараагүй. Барьж аваад алцсан нь алцсан. Ти орилол орилчин чарлал чарлцэн гээ. Сая загнуулчихлаа би. Тэгэхээр би одоо дөр тайд тгээс ах юм яриад. За тэгэл гой контрол байна. Энд ярих юм байвал яриад байж ий да. За. Сох. Арт минийх бас. Хоёрч яаж юм гарч. Өө нь бол даралт гайг байна. Миний энэ даралт долоороо унж мураад амир бол. Extended texture budget гэдэг юм аа нэмээч. Тэр чинь хаа нэдэв лээ. За чар хоёроо. Миний хуу тулцсан байх шиг та. Бас тулгах ч болдгоо манаач. 50%-оо жоохон дээшгээ. За одоогой бах уу? Минийх бүр байхгүйсэн мэн. Тийм байл. Жүсэн ихч бит хоёр ч баг адилхан энергитэй юм шиг. Аа тийм биш ээ. Тийм ээ. Өнө өнө хагас галтсан. Энэг улаан дэлгүүр урт улаан дупаар явчихээ. Ирсэн юм уу тайд? Бид нар бие бол ирсэн л байгаа. За зүгээр дээр төр хүн байдаг шүү дээ. Хм? Энэ дээр төр хүн байдаг шүү дээ. Сорын уу? Яа, бүтэрч шүү. Яа. Бүтэрч шүү. Ирэхэд. Бүтэрсээр л. Манайх буруу онсоо. Оо, наадга бодчих. Яг чи юу штэ тэр хөө. Йоо. Тэр мосын дэр байгаад байна тий. Миний тийш очих яг болон засаага. Би дээр сай байсан уу? Дээр байгаа шүү. Тийх тийх гоо татчих юм байх. Тэр босо юу байна аа? Тэр нэг юм байх шүү. Тэр энэ ард орчих. Яа цц. Агуулсан. Бич бодгохтой. Энэ ард орчих. Байрын дотор бол баг хүмүүс авахгүй шүү. Хөөе шүү. Амд тогноос станцад авчих та. Одоо юу шахаж орохгүй шүү дээ. Ганш. Удаан дар. Удаан дар. Сүкуна станцад дараарэ. Байн шүү. Сүкуна. Яа ч юмс хараад төрхэй гэж бодлоо. Наш яг нэг үнэ араар одно гэсэн бодож байгаа шүү дээ. Куна, наш өөр төрөө. Йоо, тэр хүн биш юм аа. Ажилтны дээр контрол хийж. Мотын дээр төрөө. Дүнлийн байшингийн дээр дээр байна уу даа энэ дөө. Ачаа биш та гад болчаа. Тэгээд яг тоосон чинь шарангийн 200 болчихж байгаа юм. Ёо. Ингэр орчих юм аа нэр. Оо, юун гараа өрөлтэй. Эмгөөс л бутла. Онш шинэн цонц. Аа, тэр гадаа. Аа, тэр биш үү, тийм. Биш энэ дор цаан. Биш биш тийм биш тийм. Ойнт. Ойнт явчих юм уу? Явчих өгдөг. Ёо. Замд бис төгөөч шаардсан. Маш тага болчихсон. Ёо.
Харин тийм эрэхгүй л бүр амар байна. Харин тийм ээ, баруун машин дээр суучихсан шаар тэний юм бэ. Суучлаа шүү дээ. Нөгөө баруун талд нөө скуна амиг хоёроос авахгүй. Тэгээ тэр хоёрыг л дуурж инда гэж бол амар тайван зур урагшаа явсан байдг юм аа. Тэгсэн би явчихлаа. Амдрал баялаг шүү дээ. Би ядаж нөгөө хүнээ нэг онсон болоо гэж. Тэр тээвэр дээрээс үнэг. Ядаж нэг онсон бол те. Яг ихтэй сум гаргаж өглөө. Сум гаргаж унтлаа. Энэ бол их дэвшилттэй байна миний хувьд. Би өмнө бол сумаа гаргахгүй юм дэгсэн. Йоо. Тэстэй байна хөтөө. Хайлтж байгаа хүмүүс ямар хөө хөвцтэй байгаа юм бол. Тэйлт юм аа. Калиста арай л цөөхөлхнээ байгаад байна л та. Харин тийм ээ, та Рокси хичи. А, Роксиг сонсож ирсэн юм байна. Тэгтээ яг сайн бол мэдгүй. Зя, тэглэр. Раавч та битрэн чи. Ээ. За, бурхан минь наг авч яваад дроплчихгүй л гүтээ. Надад бүр 5-5 буу байгаа шьт. Тэг бараг 20-од сум. Буруун ганг байлээ. Нийлцэн. Баатаа үүдэнд байгаа хүмүүсийг буудах уу? Одоо бид нар дээ буудсан шүү. Одоо энэ одоо бүгд тэ хахад алдаг ус те. Оо хөрх. Си үзүүлэлтээ мэдхгүй шьт. Яаж харах вэ? Босоо. Я чарах үү надад заагаад өчөвтөл харуулаад өг. Тэ. Тот. За бос. За энэ далд яаж вэ би амар тэнэг газар руу гараад амжих юм аа. Син хөдөлтийг яаж хийх вэ? Ой ой. Сумал харагдчихна та. Хоёр унсан. Энэ төрхөн байна. Тэгээд таа. Буугаа шүү. Йоо, ми цус зүгээр садарч ин тэгээстэ. Хоёрыг унгасан шүү. Жүүсийг унгаасан байс. Жүүсийг аваа явж байна. Энэ гүрний ажгуур биш ээ. Далгаар явж байгаа би юм бэ? Харин манай шүү. Уутаарай. Би даах нэгэн шүвчлээ. Оссо. Эрэ эрэ. Бараг 40 хүн юм уу те? Син ч мэний тэтий. Ууро 6 9 11 хүн биш. Баа насаа хажуудлах байшин гуудаар л тараад баах дилээ гэдэг юм шагаад шүү. Шкуунис буудаад энэ үе. Бид сэтгэл юм бэ? Тэ хоёр ганг байгаа шүү дээ. Эд нар хоёр ганг гэж тэ гурван л юм байл л тээ. Юуныс гүстэрч юм байна. Аа. Юу ачлаа л да. Баа хэсэг хан чи бидлүү дайрчлаа гэж бодоод бидлүү буучлаа. Оо, сая ячлаа. Аа чи. Тэр дээр үү? Оо, эмэгтэй. Амт. Энэ одоо бодвол цэкгүй юу гэж. Мэдгүй юм. Тийм юм шүү. Магадгүй цэкгүйлах. Эмхтэй. Калиста юу? Одоо энд бол 11 л хүн байна. Би бол нэг бодохгүй шүү дээ. Бараг 10 хүн л гэж боддё дөө. За цэкгүй аваа. Аа, намаа гаваад явлаа. Энэ нөгөө цаваа хөөх юм шүү дээ. Яний ч аавч болохгүй юм уу? Ашиг ашиг. Наа,
авч болохгүй л тээ ус. Яа, Калисто яг бүгд байвал алан штэ. Цэх үе? Ярагаар бол надаас их ч. Гэр нь бол алдсан штэ. Яа, гүлгүй. Хэр тийм ээ, өнөө өнө утгалчих юмс. Нам уншцэн. Би байцаа дээ, там. Огийн хүүх. Манай марлаа байсан юм. Яа, хүрх шт. Огийн хүүх. Яг болсон. Өтөө нэг аяваа дээ. Onun ütçü işte. Hagi kokun, hagi kokun. Atiş. Тэд манах яах яах яа. Үрхий. Йоо, цэкүч жоох штэ. Нууц хүмүүсийн нээсэн ганг юм л штэ, тийм үү? Йоо, намайг хэлчихсэн. Хоо, намайг танид ч. Уша гараггүй л харж байгаа юм. Огийн энийг юу гэхүү? Огийн залуу. Юу амд туу? Би амьд шүү. Таасан тоор нугаах юм байна та. Би байшин уу гэж бодож байна. Би нэгийг унгаасан. Тэгээд наа чи ахиад нэг гурван хүн байгаад наа. Машин хайж удаа юм уу? Би харин хажуугаар дүүгч өнгөчлөө явчих. Аа, аура. Яарас явж хэвсэн. Алуу буудаж байна. Арай л олох ус. Нөө, манай тэгнэх. Тэгээд амар тэгж токсикч болохгүй штэ манайхаа. Таних бол тэт хөөрхөл өгтэй. Та өөрөө аа. Хөөрхөн олд. За, дуулнаа. Босс амьд уу? Амьдрал. Минэ. Чи. Айл аюулгүйш. Айлгүй. Айлгүй төлөө. Чи айлгүй. Оо, тоор мэн л үйлээ. Стат ал. Алтатэ. Анатэ. Амьд туу байна уу? Амьд туу байна уу? Тагна, тагна. Юу гэдгэлээ цаашаа? Амьдрлийн юу гэдгэлээ? Амьдрлийн юу минэ гэдгэлээ манахаа? Юу гэдгэлээ? Мэдэх юм байна уу? Оо. Амьдрал дэлийн чигш амьдралын амьдралын үлээ хай оо тумара айга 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 наша имбэ наша айга наша оо ингэж явахгүй ш ийм байхгүй Хөөе манайха энэ дооны үржилтийг юу гэв юм бэ алдаа те оноо амьдралын үлээ амьдралын юу лээ манайха За байлаа л. Энд чи завхлангийн ер нь ямар дуулаа гэдэг. Өөрөө хайсан. Амьд хүн байна уу? Баар бас. Сүгт.
Амьдралын зам юм байна гэдэг юм уу? Тэгээд одоо боцоо шүрэш. Аа, ногцоо. Алта тэ, уно тэ. Шийсэ, яа энэ бурууцлаатай. За, зүт битгэ. Ногчаан тэгэл тусч. Наач дахиад 12 дүн амд байна гэнтэй. Наач гэхдээ одоо манайх гэсэн гооч наач. Зам юм байна. Аа, үерхтэм үү? Тэм. Аага то үерхдэг гэдэг нь зүрхээр хэлэх чинь үгүй цэдэх тох. Үгүй хчлээ. Манайхан лайка 100 үргэцгээе. Алтатай онотой. Амдэрлийн нухчаан. Америкад шир заргаж гис. Заргаж суухан гэлээ. Амдэрл тэр шүү дээ ч юм уу те яагаад энэ лайк авч байгаа хүний би аль шүү амар санаа чи юу биш чи намайг өдөөд ээ нөө таван хац зоо хөргс хөргс өөрөө орч лайк дардаг юм уу? Аа тийм ч өөрөө орч лайк дараасаа ч аа зүгээр зүгээр сохрох их сайхан. Ой, миний бүндээ яа юм царай. Гэ сая таад манай үнийг дуудаад унагц юм биш үү? Юу сагаагүй. Үгүй шалчих юм яа. Хөгийн хүүхэн юм уу? Цаг. Хотл дээр юм бичээ шахаад би бүр гайхаад байна. Аёо ёо. Энд тоо та юм чи. Хөөе дуусан гэж үү. Хай. Ёо, эсэс тэгүг юугсдик сонссоо манаха. Хөөе гохон гинөө what the fuck. Бодл дээр юм бичээ шахаад би гайхаад шахаад юм зовш. Эхээс токийнхаа нэг амьсгал нэг тийм бурхны хүчээр ашиглаж юм уу? Нэг бодл дээр дууссан үггүйгээ нэг хилээд өгчлөх үү? Жуси би чамаа бодоод байгааг хараад байгаа хгүй чи юм уу? Тэр бушаал өөр газар байгаа шүү. Дуусаагүй байна. Жуси би стачин. Оо бацсан чи. Йоо. Би одоо маргээ дарж байна. Гү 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 гү. Танаа хүмүүс жарын дууссан юм уу? Дуусаагүй. Тэр онц юм уу? Харин дуусаагүй л гэж шүү. Тагтаа ирсэн бай. Йоо, тэт ирсэн шүү. Оо, ямар гоё юм те. Эндээс нэг хитэн үнэ. Эндээс энэ нэг хүн суулчтай. Тийм би хөөе. Нэг хүн нэг суулчтай. Тийм манаа манаа. Харагдаад ах чинь найтайхан ярилцсан гингүүд ингээд бодлоо ингээд ингээд тэтгэлтэй тахаар юм яаж гац. Нэг хөт ярилцгээ ш. Чэку. Чэку. Яг ачаад хүмүүс. Яга. Э наач юм. What the fuck. Чи хаана? Яг чи ачаад би яа юм үгүй гац. Эн дотор орж ирэх канаг хүч. Тэгт нэг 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 ч гэж бүгд байна. Ой, цай. Нор манаа юм байна. Миний тэг үхтэй гэлээ. Яа юу юм бэ? Шин бодол дээр ухаалт чинь бичдэг гэж хэлдэг юм. Ин яг хараад байгаа бол өгцөөний бодлыг Яа нэмэр юм бэ? Энэ магадгүй лам буу юу юм болоо? Яа. Яа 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 яа. Үхлээ. Эхлээд авах юм бол. Бусдад нь авахгүй шээ, авахгүй. Хэрти. Наач тийм биш, кана шүү дээ. Кана байна. Оо. Но. Ис хийчихсэн чинь. Гишаа гэж битгий юм уу? Аа, өөр говцтай байна уу? Бусдад нь бэжэг бэжэг гарай. Энд та манай юм байхгүй. Энд хитэх хүн байгаа юм бэ? Яг дөрөв л байна. Дөрөв. Ага нэг хүний лаад лаадтай 3 хүн явсан. Лаадтай 3 хүн явсан. Миний мэдхийн. Юу гэсэн бэ? Энд лаадтай яг шар ингээд лаад тийм буцаа явдагсан. За дуусаа. Намаа юу хөргөж өгч яхад. За баалаас юуныхаа сонсцогоорой. Сонсцогоо сонсцогоорой. Багаас юм уу сажиуч юм байв шууд унгаа. Дугаач юм.
Вагос их бүгдийг нь унгаа. Дайн дуусаагүйгээд хилээд наад удаасаа эмчлүүлэхгүй шүү. Гар, гар, гар яв. Вагос их бүгдийг нь унгаа. Бодч модсон юм уу яа тээ? Ямар нэг аргаар. За би станцаас гарлаа шүү цаая. Дээр дэгэн байхгүй ч манай хаанс. Чи яаж ховц өмстөө? Оо, яна. Номын оо Дүнсэн алтартай яагаад санай цанаа гуртхаа уг нь аа явуулсан маш их ярьж байгаа таа гэдэг байна. Цээл гэсэн тэгсэн чи шууд таарчих юм. Гүй бит эд баал асар. Чи энэ хэмлээ. Чин үз чинэ баярлаа. Ямар хөрхий. Үй. Дөнгөсөн алчтай тэгж байгаа. Босч тээ. Гоё. Юу яана? Энэ минь найс хэвч чинь. Босс биш таа. Ой хүү. Тэгсэн. Босоо чи юу хийсэн гэж хэвтээд байгаа. Босс. Цаад тааш яа. Та барьж яа. Үгүй ийгээ дарахгүй шүү. Үсээ угаарай. Үсээ угаарай. Минут өнгөрчлөө шүү дээ. Болох юм уу тэгэж чи заа. Үсээ угаа, үсээ. Таад ерөөс ийм ий дарах ямар ч хаалга байхгүй. А бүгсүүч дивсэн та стоо уучлаарай. Чам би яах вэ юм новш. Би найцгаа жоохон ийшлэж хагаад ямар тал мал гэсэн юм. Найцгаа шүү гайс. Энэ сая гэнгийн уулзалт болж илээ. Боссуудын уулзалтгээ бүх гэнгийнхээ цугларсан байсан байхгүй юу? Тэгвэл та хэд гээд дараа тэгээд бид нар танаахан яаж мэдээлэл шахаад энэ тэнд гараад байна. Хэрэг байна та. Юм юм хараад байгаа юм шүү дээ. Хөрлгүй яах вэ? Цэвэрхэн шахаарай. А юм юм чи үзэхгүй байх шээ. Манай лостул асуудал байхгүй санац болохгүй. Олон нийт ямар олон нийт вэ? А энэ их калисто ч тэр чигээр олон нийт та да. Мэдхгүй. Али хэлё. Цааш чи та. Чи яах гээд хүм зодоодох юм. Авч хитээд байгаа нь шүү дээ. Босоо чи худлаа баашлаа хэлдэх юм. Тэхээ уус уус. Босоо чи. Ош. Бос. Гарч ирсэн ээ. Орон штэ би төмөг жоохон бацсан байж штэ. Буу гаргаж ирээ бүгдийг нь хаалж амжих болоо чадахгүй л. Муха троллац те. Энэ би таны банкарч нь ороод донэт хийсэн хүмүүст нь баярлалаа энтер гээд байж байгаа хатгаг. Яа. Банк цэг. За за. Ихчийн банкаар ороо ш. Оо юу вэ? Яат тайм хчөө буцаад гаргаж болно нэ дээ. Болох ёстой доо. Хаана хизээ хчөө? Ээ хөрхтөө. Яаж гаргадаг юм бэ нөгөө? Арай арай. Маа дитаа нэгтгэчих юм уу тий. 3 минут, 500 секунд гэдэг юм аа. Оо ямар амар юм бэ? Унтахгүй байна. Тэгэл анигаа үзээ чи. Үз үз. Бод өгчхөө. Аа, кицүү кицүү. Тэрийгэ буцаагаад тайм болилч болох юм те. Олон нийт мэд үзэж байгаа хүн байх юм бол зүгээр нэг ч 1 минутаас илүү сэрүүн зүүлэх юм бошоод өөрсдөө тэр сэрүүн зүүлсэн хүний буудараа заяа юу. Ок. Мета хийхгүй шүү. Хажуу чи нэг хүн 1 минутаас илүү сэрүүн зүүлэх юм бол тэрийг нь бууд. Тийм тийм мэдж байгаа. Вагос их нэг түүж байгаа за. Цагдаа нарчихсан шүү дээ. Чи мэдэрэг. Ахалж байгаа үнтэй нуудал хийж болох уу? Билэн уулзгал ороод ирсэн. Дөрөө өндөр утна болгоод илүү. Тэг нэвэр. А за тийм байх. Чи чи өөдөр шттэй. За ингээд.
За наатал л гарч байгаа. Цэвэрхэн тосолдог ах вэ? А, тоглолтын. Бороош. Бур гайлаас тэ. Яй. Уучлаарайш. Окей. Томор бичсэн чи тосолдог гэж харагдав. Яй. Энэ миний гал хоёр бүтгэхээр ярив. Ой, энэ 6 хүн лайк өгнө үү? Тео Паул мутрал зүгээр алдсан шүү дээ. Тео Паул гэж ямар юм бэ дүүлээ? Яа. Тролли хаана бит. Яг оо миний өвсөдэй хөдлөө. Нэг 6 лайк байна уу? Манайха 6 лайк. Вагосийнхэн лайк болчих юм аа. Түүнээс бол та хэд дээр сайн босгож байгаа гоё. Аврагийн гар нь бүтэхгүй зөөр ингээ хүнийг ингээ тайм өгчихөж байгаа хгүй. Энэ яхар үүсчихсэн таадэр. За эсвэл зөвхөн 2 лайк авчихдаг хөөг чи. Зүгээр тэгээд 90 100 зөөр хэлээ. Нуулах гэсэн чи бүгд лайк аваад идэнээс. Цагдаа нар зүгээр татнаа. Наач 4 цагдаа байгаа. Наач шүүч чадахгүй штэ. Би сая хэлсэн штэ тэгээд амин хайрлаа цагдаа нараа явцгаачиха. Бандаагүй зөвхөн тайм өгсөн штэ ёо. Яхэмээ. Тосоо агаанд гадаа гараад шар уцтай вагосын бүх хүмүүсийг бүгдийг түгэд алаад аваад. Вагосыг түгэд аваад. Энд одоогийн байдлаар ганцхан вагосын хүн гэрсэн байна. Унгааснуудаа бүгд нь авчираа хэд. Эй, чиси хаан хэвтий. Марса. А те хураахстаа те төөрсдөг те хураа. Хүн байна уу? Наттай байна. Баяж те яасан бэ? Янут дууслаа. Оо наа нисчээд ороод ирээ. Жохон. Болчих. Хэлгээ заа чаач. Зүгээр шт. Энд болох уу зүйл. Тэм байцга. За те эмхтэн юм да те. Зи ядаж буудан дээр хөвтмэй. Явахгүй биш үү? Ача хаан альбста. Ноо, титаа эргэж ирлээ. Аа. Гоцоо чи. Хүүхэдтэй олчоо юу вэ? Юу олчоо мэн? Тэр зөрхөн бол. Марс гэхдээ гайгүй шүү дээ. Зөрхөн. Яй, тэгдэв бүр. Прол юм би. Харин тийм ээ, наадхан аваад дэр карбина тэр чигээр нь өг заяо. Наад цагдаагийн буу угаасаа гэнгүүд карбин хэрэглэхгүй гэсаа ярьцсан. Чи гэнэ гişүүл бол кафе барихгүй кафе нэ хураалах би ч гэсэн хураалах. Сайн л би бүтэн алзарлаа. Минит тавьчих. Гэнгүүд кафе барихгүй залуусаа. Чимээгүүл кафе нэ өгсдөгөр өг. Гэтэ наа цагдаа нараа аваад дөрүүлсэн гэж чадрагатай. Чи нийт тана. Дэгнэ төр зөндөө мэдэр төр авах уу? Оо, карпи. Анын зүгтээ харагч зэр. Гадаа яг баалсан байрны гадаа бууд ухарч байна. Ой. Дадэс.
дөрүүлэн гэн авшраад энэ баасан нөгөө нэг чиний гар чи яах вэ? Юу гэсэн нэг тасны өрөө гаста тийш авшраа ичих залуусаа. Энэ одоо дахиад 5 хүн байхгүй юу? Яг нэг юу хөтлөөр тик тик. Амраа хай фан угт алсан шүү. Йоо алах нэ. Энэ бүр алчглаа. Энэ 100 өргөч юмсан. Йоо бүр амар нэг тийм яг өвсөд өргөлөд нэг амар сонирм байгаад байгаа хэрэг. Яг 100 л байх хэрэгтэй. Аа тийч. Чинкен тэр шүү. Йоо. Итэг. Яг нэг стрим л орчтой бэ. Болтой та зүгээр өстэй. Вэчи. Оо та мань хандуулж байгаа юм байна. Бич байгаа. Оо хай тоги. Тэр нийтийнх нь стаж нь өрөөр орчих. Да, юу вэ да? Тэр өрөө мөрөө заагаад өгнө та. Яасаага. Оо. Бандаж ирэл дарагцсаа л гэсэн үг шүү дээ. Йоо, тэ үтцсэн тэ. Йоо, та бурхан. Лайк авж байгаа хүмүүсийн гарын татаас ээ. Ялангуяа ямар санаагийн гарын татаас ээ. Тэгээд А итэр мөхөө юу яа шүү? Чон соёлтой шүү. Ля байран дотор орно. Дунд. Дунд. Хэч юу? А энэ соёлтой. Дунд. Яаж тасгсаа? 149. А. Армар, ингийн армар ах юм хийвэг нөх юм яах юм? Яа бид зөв нэг жоохон иймэрхүү хаалт тогтоод их сосгор тэрэд дэм аа. Мэ. За, зүт хэч. Мэ, бас ингийн армар. Хай ууцсах. Олцаг уцаар хурц тэгэн штэ. Аа бурхан минь энэ нэг лайк 100 олгоод өгчөө штэ. Би өөр юугүйс бай та нараас. Би хараад хэлвэл дарагдчихлаа гэсэн үг шүү. Аа за байла штэ. Дүн дүн дүс дүс дүн. Яг тэгжэл яг тэгжэл сосох. Эй, энэ хоёр ч гэж. Йоо, за. Лайк авна, 100 хүргээд энэ ч гэж. Ямар үтцээ бэ? Авлаа өглөө, авлаа өглөө. Йоо, энэ бараг 100 боллоо, тэхүү амар санаа. Лайка буцаага дар. Энэ үзэж байгаа хүмүүс ихтэй лайк дараагүй байсан гэсэн үг үү? Йоо, за 100 болчихлоо. Энэ нэг нь лайк буцаад аваарай 101 болчихлоо гэж. 102 болчихлоо. Энэ хүмүүс ч лайк дараагүй үздэг байсан юм уу? Йоо, ямар гоо нэгтэй юм бэ гэж бохоо. Зүгээр яг хизээч 100 дээр нь байлгадаг байнаас. Зөө угаага тэргүй наа чин зого жоохон байж байгаа зүгээр болчих. Хана одоо өөрөө баг хүүхдэр үеж дээ хүүхд бичээд ч үгүй. Эйнэ. Хүн бит. За за тогслийн дээр зүгээр буцаага дараач тий жихнээс авцсан наа чин ёо. Аа гараас станц гаргачих. Ее куртхой. Нуутай үнсэн гэвччихэдэг үсттэй. Ёо. Цэко цэко. Харин тийш тэ ямар мөнгө нэхэд байгаа штэ. Амар санагийн л гар нь татаадах шиг энэ гэс. Яах гээд лайк дараад байгаа юм бэ ч гэсэн үгс чиг. Өрхтөө курт кобайн. Энд чи бятны нага цах юм билэг штэ. Биш аавг илүү. Аавг юм. Цугаас илүүхүү үзээд байна. Бэ. Орж ичээ лайка дарчих гардаг хүмүүс байдаг штэ бас хөөрхөө. Гээд их бэлэнгүүд орж. Тэр хүмүүс дарч мараад эдэлдэв би бороо. Лайк дарчих жоохон чүкэн маягийн юм хийчих. Аёо яа.
Юу гэж. Дон та болцоо. Ядч юм чим хөөд яж зах тийм ч ойлгохгүй бай. Лайк авъя. Ай чиш. Яа. Яа тэр яг би гэтээ стримээ жохон ирт дуусгаж магадгүй шүү за. Би нөгөө өнөөдөр битүү чанах тэнд буудуулаад төлөгтэйд гэж. Кэк юм хөт ойлголоо. Гэтээ бити методоор за. Ла. Тайм би. Чөтөр өглөө унтсан. Юу вэ? Тэрс ингэж байсаад ингэ цагтсан, цагтсан юм шиг байна. Хасан цаг. Ээ, мухта яа та тээ. Өглөө тайм 3 гиг босс үзчихсэн. Яс хитсэн. За манайханд гэтээ манайх офтим бисг танага 50 байлгах маар штэ би ч гэсэн энэ дүгцэн л хэвчихэж штэ яна ядчих тэг би тэг унтсан махад тэнд одоо алуулж байгаа мэн л да хальт хальт гарчгүй гэдэ нэг методохгүй юм чам чиса хальт чи да стрим оот о яна За юу гээ? Юу хий бол? Айч. Арай ч үгүй гоо. Мессеж ин лежээ гээ. Тэгэж мэж. Харин аа. Унцсан гэж ярьж байгаа. Буу авчихгүй шүү. Эндээс нэг юм кайс боогаар. Хай. The fuck be? Коммент чичлэхгүй штт. Би бандуулсан юм уу гэхгүй. What the fuck? Наадмар байхгүй юу? Наад ямар ч үйлдэл аармар. Зонголсон. Бандуулчих л гэж бодлоо. Чи бандсан бол бүр үтжилтгүй л. Хайц. Хайц уу. Энд үгүй юу? Хурд яваарай. За за. Эх төшөө байна. Сонсчих, сонсчих. Ашиа очих уу? Энэ юникорн төрөл бүсэлчээд өгч шүү гэн. За за очлоо. За маахан бүгд сонссон мэт юникор ороорой. Хоёроо. За 447 гээ станц руу орч. 447 за. Манайхан юу болж байна? Ерөөсөө бидний хэлээр ерөөсөө бидний хэлээр хаалга онгорхоо. Аа таа. Буудаж байна уу? Буудаж шүү. Юу сансрын гадаа юу хийдэг юм бэ? За энэ юникорн нөгөөс тө битүү бүсэлсэн л байгаа юм шиг. Тийм байна. Дээвэр дээвэр буунаас сопроноос гэнгүүттэй байлж гэнэ гэж шүү. Сопроноос одоо дөнгөж Юникорн дээр бит онцсон байгаа. Дээш тэгээд хаашаа уу энэ ч хор шүү байх. Тийм биш. Маг ойртол дэр зүгээр. Асаа хаа. Тийш. Гол нь бибит. Ата ой манайха станцыг хөдөлч. Станц хөдөлч. Одоо 8-аас тажистагийн босс гарч явах болсон шүү дээ. Яг хөө бүхэн юм байгаа шүү. Хийж байгаа тажистагийн босс гэж гаргаад бүгд ил зарлие. Ер нь бүтэн. Аамаа шүү байхгүй юу? Хатай дүмэр байцгаа юу аармор вэ? Хара одоо нэг хүн лайк тавьчихсан. Аармор байна даа чамд. Чи аармор байна. Аа. Аармор байна. За за за. Хоёр нь тэрэ бибэ данцаар усалтаа аваа явуу. Сумал алгуу чамд даа. Сумлаа. Аа. Нэг сумаар бид татчихсан. Нэг юм сум байна даа чи. Гэхдээ яг ингэж байгаа юм байна те. Миний ярьж байгаа нэг бол энэ сонсохгүй зарлалаар гарах дараг ямарч болоо. Ер нь бол хамгийн нэр төртөө явсан хоёр фамилигаа залуу райвлис сумаар хамгийн нэр төргүй хулгайчууд нь аврах хийж байгаа юм байна. Надаа бохир мөнгө байна. Одоо тэгж ойлгож хэл байна зү. Одоо л хэрэгтэй. Энд очих гэж яваад одоо авчрах болчихсон ба. Би гараа шууд. Тийм үү. Яг оо. Яг оо. Зоо анаа нэг очлоо. Оо арай өрчихлөө гэж. Надаа яж яг сум байдгүй. Алгал 12 гүн дэрн тавьчих.
Сато байна. Гүн дөр энэ гүрэн дөр олсон байна. Индикорны дээвэр дөр байна гэсэн шүү. Индикорны дээврийг ер нь мань гур татчихсан гэс. Кейс хариулаад апартаас явчихын апартаас явчихын индикорн лөө. Та наад босоогүй нү. Имчлэгдэг үл хэвчээ. Тэр бас хүн залгаа. Юу гэж хүн залгаад байна? Лосте нэг хүн залгаж байна. За, яах гэж байгаа юм бол наа гаргаж өгөх гэж байгаа юм болов уу? Оо, баг. Хин залгаад байна. А, тэрийг хэлж болохгүй баха. Яг нэг тодорхой хэмжээний дотны үед яг ингээд нөө нэг олон тодорхой хэмжээний гэнгүүтэй хамтарсан болоод яг яаж болохгүй баха. Одоо 2 хүн унсан шүү. Бана. Арт хурдл руу ер нь чийг бүсэлсэн байна. Тэр яасан бэ? Нар цараг юм байна. Тэр ихэд бол аварч чадахгүй юм шиг байна. Яг хараа. Дараа нь жоохон өөртөө хараа байх. Тийм л юм шиг байна. Аа, юунаас ирж гэнэ үү те? Супрон суу. Сэ гуу сэ дотор байсан нэг юникорн юм байна. Аа. За яг хаа яг зүгээр зүгээр сайн зовлтгүй өөртөө гаргаж чад үзье. Юникорны догт гаргаж байгаа өөртөө онгороо. Них юмнаас. Анда. Окей, зүгээр зүгээр. Эплих хэдийг дуудаж хэлчих чам да. Баг найт чи барыг ингээд налсаж байгаа юм болсон юм шүү. Эплих дүү. Оо, гөлөг юм аа. Юусэн харж байгаа юм ус. Стандарттай байна. За, би яг одоо юник. Зөөр үстэй инфо гүйж өгсөө. Энэ султантай ох юм бэ? Дахиад хүмүүс нэг утж авчихсан хай. Танта шууд асуугаад хариулахгүй шууд буулгах байна. Хайх байр юм бэ? За тэгээ. Гэхдээ хармаар хариу. Буул. Энэ үгээр юу нэ? Сафронос ээ дөө. За, сафронос ээ дунаал яг гэж шүү. Гадвар. Тэгэд ийсе жоохон харж явахгүй. Энэ нэг олон бодод ирэхээр алдаагаар онгогчтой шүү. Окей. Юу нэг цагт төгжрөө даа юм бол тий. Ээ хөрхч. Хай. Синтх синтх. Цай комент нүшгүй синтч дөгж. Санконт ярашин сонсохдохгүй шүү. Юникорн энэ хажуудлын гүүрэн дээр. За тэр хүн дээ утга. Ивч байна уу? Оо нөгөө хөхөж. Таах босхон болоогүй шүү. Ой номер бух өндөртэй. Хөөе. За хөөе. Алиа майк аа. Миний мөмиг хартаа. Баланс юм нэг өөр газар тавьчихна. За тэрчих. Яг хот дэдэг л хэдэн дээр арай. Би энэ цалин орхон байж тээ. Та зүгээр үстэй. Үгүй юу. Гайгүй. Юу? Юу гэж байна манайха? За. Манайха юу болоод байна? Арай жоохон. Би наа тийм тусдсан тийм цадаа энэ нэг өөр газар дээр. Чо юу гэж жоохон ярьж хэлсэн юм аа. Наа нэг хөөдөж чад бас нэг. За. Чо тийм цаг үйтэй залэг дуулаад ирдээ. За би бол хэлсэн. Чи ялсан байх. Зайл хэн бүсч орчих тий. Гүр юу ч байхгүй надад бол би таг сонсож байна. Шатараа тэгээ ахуулаад аваад яриад аваад яваад байгаа зэ. Энд байсан манад үхэн алгуулчихлаа. Арайлаа онгорхоо хаа. Өш энэ онгорхоогоос одоо юу ч байхгүй. Юу ч харагдахгүй. Энд чигрэм харагдчихна. Хайла эндээс гарвал зүгээр чад гэж орж ирч. Яг чурх ботрас. Тиа. Юу ээ хүүхдийн мөнгө гэж байдаг юм уу? Ямар гоё юм бэ? За түүхтэй ха мөнгөг авдаг. Яаралтай улан олого янцлаад хмаар байна. Цэко 15 6-атай л. Да яах вэ дээ? Яах вэ? Ямар мөнгө цөм? Гэхгүй. Тэр өнгөр гоё юм авчдаггүй юу? Тийм биз. За алдаа тайцсан биш. Тий, сохорцсон биш бид нар. За алгалаа. Хосоох юу гэсэн садаах байна. Санхант байхгүй байхгүй улан олооч байхгүй. Цаа, цаа. Эмч дуудаж арай л. Тантаа босоо дуудаж авах гэсэн яах вэ?
Бүгдээр Сопроносоос амьд хүн байна уу? Хэдэн хүн байна? Амьдуд стата базара манаха. За амьд байгаа гэс стата бат яваа тий. Юу вэ? Яа. За дээр экшн. За энэ. Тий, жоохон штэ 15 6 тайл. Супронс ч хоёулахна болсон байна да. За яа та? Юу нь бол зүгээр. Оо, мөргөлцөн балан бэ. Хичнээн ургаасан ингэсэн тгсэн юм байна уу? Харин тий. Би намайг ядч жоохон амьдрал дээр хүндэл гэж хэлсэн штэ. Чта бол л яа та хэлсэн га яа өдөр вэ? Ямар сони эрэгтэй төрөөр орж иж гинэ. Дуу гэж химиг болж болдог юм тий. Хөөш олон дахин гарч орсороо залхаад таш шүү. Дуу яваад байна. Бас яа ил та нөө бисээ бүрвчтсэн юм хийсэнгээ суугаад байна чи чаддаг токтой байж байгаагаар хүмүүстдээ ток авахгүйсэн би ингэж хэрэг ток өнөөдөр кали гасаад кали наач удаач байл бисээ дөөж гүш ёо зэко гагнаа Хүмүүст энэ баяр чинь юу вэ? Чавтаж ицсэн юм байна уу? Гэнэ юу вэ шүү дээ? Яг гликорны төв хаалга малгүй болж байна. Нилээ аюултай л хэв шиг байна. Ямар амар зурнаа дээ. Өөдөө шүршиж байна. Гараад ирэх гэж байна. Фого тэрхүү хаа хатгаар ирсэн гоо. Сато байна уу? Яг бүтэн цэвэр үү? Сато байна уу? Биш арай алгач юм байна гоо. За арын алга хөсөө цэвэр болсон байна гэж байна. Гэлс машин ятгаж байна. Уурн дээр яг инкорны арын хатны нэг хөсөө салгаад тийм. Гур машин чинь. Салгаж байна. Боломжтой тойроор гэдлээр. Боломжтой тойроор гэж шүү. За. Гүрээс харж. Тэг гүр. Баяр баяр. Гур машин байна гэж ахшгүй. Яасан бэ? Станцанд. Сая гүрэн дээр 2 3 машин байна гэж ахшгүй. За. Гүрэн дээр 2 3 машин байх шиг үнэ гэж шүү. Мэдгүй ээ. Яа хитүүлээ таа мэдгүй. Сайн шалгаа. Харин юникорны хүн 20 саяар авчих юм бэ штэ. Аас байна уу шүү. Яа. Тэд нэг болоод сум авд ирэв. Баярмагийн ягаан. Ороод ирсэн, ороод ирсэн. Ороод ирсэн гэж шүү, ороод ирсэн гэж шүү. Нэг нуусаа. Найс. Нэг нуусаа. Хүлээч, хүлээч. За окей гэж. Нэг нь орж ирэв. Дотор ороод ирцгийчлээ алдаагаар. Юу ороод ирсэн? Юникор л ороод ирсэн шүү дээ. Юу? Таавар уу? Миний хүүхд талал миний хайранд л жаргаж байна даа. Нэг нь босчих шүү дээ. Юникор дотор ороод. Ингээд баярмаа амраа янзлаас бэ шүү дээ. Дахиад нэг удаа шүү дээ. Асра. За энэ төв юм болчихсон шүү. Тэгэхээр гис карит гэдэг юм уу байгаад үүсгэж байгаа. Тийм тийзер байц байна. Пэч та пэч битээ бод пэч. Ата гарц. Асра. Ой, би биш. Хамаагүй бүгдийг наав. Цавил онс. Бүгдийг наав. Тийм зүгээр ямар тэнэг гарууд. Тийзер байц сууж. За энэ. Энэ улаан устдаг авчих. Дууссан. Unicorn дууссан шүү. Чиштэй. Чичлээ. Таана. Манай кукуна гоё шүү. Кукуна ч 13 таха. Бат болсон яага бодож байна. Харин зүүн хар талхай. Кукуна айлын энэ дотор хамгаалалт авч исэн хүмүүс нь. Манай community-гийн хамгийн болоотой. Дотор хүмүүс нь үлдсэн байгаа юм. Аа дотор байгаа хүмүүс нь. Тэг болгомор санаг. Амар хайр хүргэмээр хөөхдөхгүй юу? Тэгээд нэг хүүхдээ болооч яа гэж их удаан гуйсан. Хойл яг байх таа. Байх таа хойлоо. Байх нааш. Үзээд тань тий. Дүр дэвч. Нааш. Бүриш бүриш. Эч бүриш л хойл юм байна. Харин алгаалт. Хойл энэ дотроос амгалч юм уу зүгээр. Тэгээд гар харгалах. Яаж хамаарлгүй юм шүү ч гэж. Бид нар дотор тогж болохгүй байгаад. Яа, за ихтэй юу болчих вэ? Гай, сонсон мэт та, тэ? Бүх ганг нийлсэн.
Тэгэд энийг ангаалмаар байна. Цагдаа ан дийлсэн. Heavy armor ахур бол мөнгөөр ав гэсэн. Ёй. Одоо л ямар олуулаа юм бэ? 117 лайк. Ёй, миний хамгийн төвтэй тоо. Скуна битэрч цааш та. Тэнтэ сайн хосоо гэдэг нь төөр хаалх онголох гэж төөр хаалх онголох гэж болох 10 оштой болноо гэж дахиад зөндөө хөвгтдөө болно шүү дээ. Нэгдүгээр удаан шууд нэгдүгээр удаан юу үнэн бэ гэхээр нэг зүйл үнэн би өвөө болчих шин байгаас том байна юм уу Кайг мэдгүй тийг. 18-ч анхлаадаг хөөхд. Үргэж чадчихдээ. Йоо. Зүлэтэй. Тэг тэг манкант байханд нэс нэс. Юу харуулах вэ? 13-та хөөхд. Хөөхдөдтэй бол. Юу юу стикерүүдээ юу? Гоё штэ. А бүх ганг нээлж мэлцсэн те цагтаа таа нээлс ямар гоё юм бэ. Цэнд бол хитгэл юм аахгүй юу? Цагта таарах юм уу цаа? Үл ирээрээ. Үу зөөр лайк. Өгч юм асаста. А ер нь бол ийм штэ регулар вивер. Калисто ч угаасаа яг энэ цэгцлэх юм а цэгцэлчээл тэгэл хараа гортой шиг тэгэл ба ер нь алтараа лэт боё би авна би бүгдийг чи навъя ямар хэцүү юм бэ би гэдэг энэ YouTube-ийнхаа зургийг харахаа өгөө таньдгүй шít гэдэг одоо би амир ундац амир чиш заахгүй шүү манай тэнд л хөвтөөстэй л байгаад а чинзаа босцсон юм гэхдээ манай хот ч нөгөө гангийн хот болохоор маф гэж байх болохоор тэгээд л сопронус ч гэсэн уг нь анх маф гэж байгуулагдсан гэж хэлсэн бохгүй надаа хууча толгой байсан гүнсор гэдэг хүн маф байгуулах зорилгоо сопронус гэж гаргаж ирсэн дааж манай маф ор юникорны рол бол надад бэйсэн л таа л татаж байна гангийн юм хийх болохоор хэлээд бохгүй Аа яаж ухаалцсан юм шүү. Багийн дээр юм хийлээ, янз бүрийн юм хийлээ. Тэгээд тэгэх юм бол одоо тэр хүн гангийн хамааралтай хүн байх юм бол одоо гангийнхын босс бас давхар хариуцлага хүлээдэг болсон байхгүй саяхан. Би тэг хүрээ тэрээ. Гангийн хурандаа тиймэрхүү шийдвэр гаргаад за тэрийн гангийн толгоонууд ярилцаад ерөөхдөө хүлээ зөвшөөрцөө. За тэгэхээр одоо дээрээс нь гангийн гишүүд бүр тах бол байх яах юм бэ? Юу? За байж байгаа. Хараат. Юу нэг бүх хойн замлтын шүү. Надад хар гончтой зураг байдсан да тэрийг явуулах уу? Титан чи юу ягач? Гой орж ирээд. Тэр ил дээрээ үрхтгүү гэд. Бэ. Тама. Гэтэ нэг битгий хараагаарэ. Надад буруу байхгүй ш. Намаг харахгүй. Тэ наг уусаа амар нүрний хэйтэлдэг гараад байх холцсон юм л штт. За явуулчлаа. Амар хэйтэл орж ирэл амар хараалмар хэвчээ. Орж ирэх болцсон байна энэ гэсэн юм ярил. Титан чи орж ирээд гой юу ягач. Доолсач. Бид хитч гिचтэй ер нь бол өөрхи 50 хүрхгүй хөвөл болоо штт. Хамаа байхгүй л дээ. Гэтэ зүгээр яг зүгээр
өрштөн мө сүст нэг харилцаг болохоор тааж тэмэл гэлчихлээ. Ядар чинь. Имэрхүү өмдөр нэг харилж идэнт зүгээр алхасаа л авч. Тэгээд яа зүгээр л асуусан бохоо нөгөө нэг амар хейт гэхдээ нөгөө нэг амар хейтлэт гэдэг хүмүүс байдаг шүү дээ. Сурахгүй хүмүүс нэг юм болоо гэж бодож байсан. Яг нөгөө Калисто байхгүй. Тийм хүмүүс нь орж ирэх болохоор гайгүй нөө. Тийм нийлсэн баг л та. Тэгээ одоохондоо бас нөгөө маш удаан. А зөв эхлээд таймын гой өгж байгаа. Хаа нэг юу болоод хэн босныг сайн мэдэхгүй л ойлгохгүй байх. А Калистод орохоос өмнөөр. Миг тасалтаад байна. Гайгүй хаа. Жүс их чи хейтлэх шалтгаан байхгүй нөөхт. Би сая. Харин өөөсө бүгд нэ бандуула дууссан. Йой. Яг одоо би чтэй төвтж байгаа нь хоёр залууг. Амар уйтгартай байгаа байхгүй юу? Үнэхээр Калисто болгомоор санагдчих. Аз тийг болгох. Би бүр байдгүй шүү. Гоё юм шүү. Та Тэжтэй. Одоо Калисто ганг болно гэж байхгүй байхгүй. Стрим үзэж байгаа хэрэг. Хэртивэ. Ингээд өнөөдөр ингээд дөрөнгө агийн боосод бид ингээд хоорондоо ямар ч шалтгаангүйгээр байлдахгүй зөвхөн ганг төрөл хоорондоо сум гаргалцсан стил тохирцоонд хүрчих байж байгаа. За. За тэгээ иймэрхүү манай хүн одоо гэнэ хийж болдохгүй зүйлээ Курт Кобайн гоог Чинзо рекорд гоог иймхүү наибдаад би хайргаас наибдаад зөөрөг тийм амар гоё юм болчиход гэсэн зүгээр гуйлт баягаар хийдэг хийж үзэж байгаа. Окей, энэний цааш хэлээ. Тийм хүсэл тавьж байгаа. Гэнг аваад гараач ээ. Хэрвээ бүр боломжтой эсвэл хөлгөө ахтай яриад болно гэх юм бол маф авдагч юм уу тий. Тэгэх юм бол бас гэнгийн тогтолцоо халаад бид ч гэсэн маф болоод гарч болох байх одоо Оо ямар муха бичтээ юм бэ? Нэг бол ганг аваад скул хүлгэх та яриад баа. Марс гэдэг чинь Калисто тосгоч. Наа чи хамгийн гол юм нь за тэр хүм дээр юм шиг юм байна. Хүм дээр юм дээр байна. Чи. Энэ нэг ганг чи 12 хүнтэй байна гэдэг нь л харин тэр бүхэл байдаг тийм. Метадад метац байж байгаа юм. Жишээ нь өмнө нь бол чи цагтай нэг снайпд family balance болоод багдавсэ. Тэгэхээр бас энэ балаа юм байлаа. Яагаад балаа гэхээр нэг гэр бүл байж явчихсанаа. Юу ачих вэ? Хоёр ганг болонгууд хоорондоо үл сагарл үл ойлголцод үүсээд байгаа байхгүй юу? Бас нэг жижиг сажиг юм дээр доторх ганц нэг хүмүүсээс нь болоо. За би босохгүй нийл би босохгүй. Би бол мэдж байгаа хэрэг гэр бүл. Оо, миний хүү карта. Яаж болсон ярдгийн. Бис болоод Калисто салахгүй гэдэг. Хүү тэгээд цайдчих шээ. Орж ирэх үед чинь би Калисто байсан шээ. Тэнт. Тэгээд одоо мэдхгүй одоо юус та тэгээд яад үгүй шүү дээ зүрх юм тэгээд юм уу тэгээд баа ганг болсоосоо ганг дэпс стоорс уг нь л ингэж л бодож байна. Калисто бутаж орж байгаа. Аа юм уу манай юм уу? Бас хот жоохон бас хөдөлгөөнтэй болоо. Аль их бол байран дээр авчих. Сонирхолтой бол. Манай байран дээр энэ ойл руу чихнэ. Баас юм байна дээр чи 0 руу чихнэ надад. Нё. О ёо 0 руу чих. What the fuck. Ямар зэрлэг хөөхөм бэ? Бич зэрлэгэлтэй. Тэгээ бас. Түрүү авахд 80 90 гэжсэн. Оо эдс чи яаж тоглох юм бэ? Хэрэггүй шүү дээ. Бүгэ би боцолтой зөндөө удаа хэлчих чи 60 минут хэлчих. 100. Би нэг таг хэлчих таадч дээ. Сод. Яг хуу. Одоо жишээ гэнгч болдог ч юм уу махара байдаг ч юм амаах болоо ер нь тэгээд бүгд хоорондоо эвтэн найртай байна гэж хэзээ ч хаа. Fuck миний crosshair яг яагаад зүгээр яг нэг юм ийм тохирох хэрэгтэй. Хаан ч бай буутцаад мууд би фүүсч болно шүү дээ. Хаан хүний өсөл хаан хайрцах хэрэгтэй байхгүй юу? Одоо тэр нэг toxic юмнууд ч хүмүүсийг амар тийрүүлээд байгаа. Би ч үгүй юм ихээр хэлгийч iconic байсан гэж тээ. Бас цун яагаад бат дээр юм бичээд байгаа юм лээ. Ялахгүй үгүй хадаад юм. Оо энэ маавгай юм. Тэ одоо төрүүн бол Марсын төр дуудаа тэгэл ингээд айгу хүн одоо тэгэл яваад байгаа шээ болоо. Улаан олоо. Харин тэгээ цонх дарагчлаа манай муур цонх дараа. Хүндэлтэй арчиж байгаа ч юм бол над бол таадаж байгаа. Хөөе хаалт ингэж би бодлоо. Одоо бид нар гэсэн юм яг таа гэхдээ бас тийм л байна.
Я харин би ууса амар цик цикүтэй юм нэг биф тагт за. Бүр мал санагдаад байна. Цал уулцсан мэт дүр өгдөг. Үсэл одоо хүмүүс аваа явж болтоо. Их төш юм байна. Ан конто. Олооч юм байхгүй. Хөөбөр мэнхгүй энэ та хотдоод атцсан юм уу? Санконт гэсэн юм шив сайн. Санконт санконт. Макето байгаа шүү дээ. Макето байгаа байгаа гэсэн. Оо гоё юм би. Бүгд л хайлтаас. Сонг монг орж ирэхэд болох шүү дээ. Сонг байгаа. Чинаг байхгүй гөрөө гэж ирсэн бол. Та өөртөө дайна, дайн дуусан гэд 103 гэдэг. Ер нь танаа хоёр ганг бол. Ой ээ манай кана яга наач явж байгаа юм. Яа. Тэг нойл руу идэх махан юм муу га юм байна. Йоо яах вэ? Тэ бэлио тискүн дэгш. Одоо чи юу өнөөдөр бид нар ингээд газар нутгийн маань хуучин лос димсигийн газар нутг байсан бол баал буудсан байсан. Тэрнээс л бид нар ингээд тайд ижлүүч явангуудаа шууд баал асруу дайрчих жишээ тэ тиймэрхүү. Бифтэй үгтэй бифтэй найзууд үгтэй найзууд угаасаа энэ гэнгийг толгойж байгаа нийтдээ баалсыг бол орлогч 3 босттой, 1 босттой гэдэг 4 хүн толгойлж явж байгаа. Манайхыг болохоор би ганцаараа толгойлж явж байгаа. Lost MC. Тэгээ бид нар ерөнхийдөө боссууд нь хоорондоо их ерөнхийдөө найзууд болохоо тэгээд ямархуу ямарваа нэгэн асуудлыг зүгээр ярилцаж хийх талаас нь Boss Lost MC 2 явж байгаа. Түүнээс байнга буудалцах яг тиймэрхүү зүйл биш. Угаасаа би яг хуучин би угнд бараг whitelist дээр л гасаараа айдлаа л да энэ хотод орж ирсэн цагаас хойш Калисто гэж явсан гэдгээд хасах юм бол тэгээд сая ингээд Wagos гэдэг гэн гарч ирсэн. Дээрээс нь Sopranos-ийн бүр арай л дэндүү байсан болохоор а дээрээс нь Kunsor гэдэг Sopranos-ийн толгой хотоос тисснээс хоол доор очиж байгаа. Оо энэ Sukun аа шүү дээ. Sukun нэр нь гадаа хүн байгаа юм уу? Гадаа хүн байхгүй. Гадаа хүн байхгүй шүү дээ. Нойл Sopranos гэн ахуулга хоёр дахь бол ямар байд. Хөөе, булчинтай залуу мэнэ шүү. Энэ одоо яа, хэнийг өрөх юм? А, хэнийг өрөх юм? Залуусаа зүгээр тулд би ганг авч байгаа. Цаас нэг хөөхд мөхөд таарна шүү. Арай шир гэлхээр болсон бай. Би энэ өвө босдно бол ингээ хөөхөөр харцаад байгаад байгаа байхгүй. Цэкү гэрөөс хизээч байлаа. Амар хараал хэлчих. Яа, муу хайрлт юм шиг. Муу хүний дуу чанга хэлчихээр. Мике аац байсан биш үү? Өөсөө зүгээр ингээ хүн болгонд таалагдах. Яг үнэндээ Цэкүгийн царай амьдрал дээр амар л болчих шиг. Oh my god. Фейсбүүкээр нээхгүй юу? Би хараад шок гэж. Оо, ингээ эффект нь дандаа нүрээ халахсан байдаг байсан юм байна. Кокуна, кокуна. Пепси гэж залуу байдаг. Төг пепси гэж. Имчлэмчл. Оо, бити татаараа. Энэ зөндөө хүмүүсээ болохоор. Яг энэ байгаа хаалгалаа калист авсан. Мэж юу босчих вий лээ. Орчих. Орхон байв. Нийлчихсэн шүү. Аа, би самаггүй над дээр очичихгүй дөө. Нийлүүлээ дөө. Тэгээ бүгдийг нийлүүлж авчичих. Энэ гол нь манай бусд хүмүүс хайрч байгаа. Араа бусд хүмүүс ч юм дээр дэвшлэгтэй гадуур дата авч байгаа юм би. Тэгээд ямар гоо юм бэ? За, тэгнэ одоо шүү. Үт. Харин би одоо бүр гайхаал үеч юм. Калистогийн уянгийн халил яваад байна те. Ра. Айн Калистогийн үнс босох юм уу? Так байна. Оо, зайл чи н одоо яаж нэг Калисто гэж таниад байгаа юм би юм чинь. Би имлэгтэр байна. Тама. Аа. Түшээ ахаа нууч ба. За тэрийг сайн мэдсэнгүй. Асуу болж хэрэгтэй байх юм. Өгөө сүлд юун дээр л байна. Утгагүй 100 100к хүрлээ шүү дээ манайха нэрээ. Оо баар. Гэг. Аастай. Өргүүл. Өргүүл гэж. Хүү минь, хүү минь, хүү минь. Фитнес ч тийч аа.
А ти за юу энэ дааж үсэ? Оо за юу энэ даа марса? Ягаад? Тэнд энэ намах тааш. Нексис ийц. Оо наас багш суудраа таам. Наас ааш. Иштэй. За өөр. Энэ одоо яах вэ? Орч хүмүүс дахиад чи дорч ирэх хүмүүс байгаа хаа. За за тэгэхээр нь яач дөө эмхтэр явж байгаа. А бид нар эндээ байж байгаа юм уу? Гараад байж болох уу? Жохон амар шуугант байна. Болоо. Зүгүр зүгүр. Цацаа доголчлоо ерөөсөө. За. Цөхөн ойл гарэ. Яа би нөө донтлоо. Тэгээ болоо. Амарлаа. Амарлаа. За манайх бүгд гараа. Амрах тал руу гаалгуулж. Аа хийх шүү дээ. Аа би. Энийний дараа ч тэний нэлээ юм ярилцсан байгаа дээ. Цэрийгээ дэс хасах юм уу? Аа сайн хийж өг. Хин бэ? Хин юм болно. Хамаасаа энд ирсэн юм шиг дээ. Тэг үг амьдрал дээр алах юмс. Наах. Бид дуцраа олоо салж шүү дээ. Юу нь бол наач байсан гэсэн чинь шүү дээ. Баалаас. Баас хэсэгсэн. Юникорн дээр байгаад байна. Мэдгүй. Асуугаа тий. Манайх нь хэн ч юм уу? Өө юникорн дээр байгаа юм шүү дээ. Чи яг аль нь бэ? Байхгүй. За баас болсон ч байхгүй. Энэ энэ тий. Хич байхгүй. Заавал цаарч байгаа. Сонсож шүү. Манай эцэг залууч ихээсээ имчилж байгаа юм байна. Гэ мэдгүй амар юурээс ямар ч хүндлэл өгдөггүй. Ам кастад цэцгээд тодорч. Ам кастад байна. Тэр чинь машин амаа. Та чиний бүх зүйл үрийг юу сүртэй чи. Танахан байхгүй гэсэн үү юникорн дээр? Юникорн дээр манайх бай. Байгаад өг. Багас бай. Хамгийн гол нь багасийнхан байгаад. Калистогийнхан юникорн дээр байгаа юм. Мих өнөштө. Хайла бүгдийг шүрч. Аа мөхөн дэ. Тэр сахилх гонос. Яа. Түш юун дээр юникорн дээр манай хүмүүс байгаа юм бо тэ. Хайла санаа. Юникорн дээр надтай хамт явсан хүмүүс. Миний зөвшөөрөл хийсэн хүмүүс. Хөгий болон дараа зогсоо. Уулзаад юу гэж байна? Тийм бүүнр ааш. Бидэд юникорн. Минийхөө аа юугаа хэлээд өгдөө хаалсан. За. Вагос их юм байна. За нэг уухам авчих. Тийм муудахч байгаа бол бас тэгээд оо битэл муутаар кичи минь ээ. Энэ хаалаа шүү дээ. Бензин дууссан хараага ороод ирлээ зогсохгүй гэсэн юм. Чи үсийг дайрах шүү. Би тийм зогсч чадсангүй нэрээ. Зогсон бол хамаа даа. Миний даралтаас олчлаа гинэ. Оо, юм ч ойхон байна ах. Яаж байгаа бэ танаа? Гэхдээ аа нүгээр санаандгүй. Бензин дуусчих яаж ч юм чинь зогсох бол зөвхөн дуусчихгүй дөө. Аа нүг юм шиг юм аа. Аа. Дэмж дэмж. Яа. Баатас дээр байгаа шүү би. Баас байна. Юу заа. Мэдгүй ээ. Бахат ханджих шиг байна. Гэртээ. Ялангуяа энэ наг алж байгаа болохоор. Сайтын амьд байгаа нэгжүүлэн юундөр бүрээд байгаа шүү дээ. Юникорн дээр. Саяны наг дайрсан гүлэг хаана вэ? За ястай очлоо би яваа. Сая уу яаж ч үгүй чи. Бидээ дуусчихсан гэхдээ. Үнэхээр. Таац. Йоо. Их юм уу? Яа таац. Йоо хамаг юм савлчлаа. Куна. Яг чи. Тачиг суугацсаа. Юуси. Куна. А энэ машин байгаа хаб дээр ээ байх болсон шүү дээ. Байх болчих. За очлоо. Цаг байна. Цаг цаг. Тэрээс очлоо. Эцэг томсгоор бүх хүн шүү чи.
Йоо, алчаач, алчаач, алчаач. Үчи боочхой ч алчаач. Йоо, йоо. Оо, ээж яач хоо, ээж гээ. Урч рааг ба шүү дээ. Алтар, алтар. Хин юу юм шүү. Йоо, йоо, йоо. Бэж та. Төг наац юмс. Зүгэн дээр байна. Тэгээд чи гэлэх юм аа. Яг тэр ингээд бис байхгүй. Үтхгүй. Тэр л маттай дээдсэн. Тэсохнаш. Чичилдэ. Яч яч яч. Энэ одоо яажгаа энэ ёо. Тэгнаа. Аа ямар уу? Тэр үсвэр хаа. Ёо. Энэ шинтэн гараван. За, оо юм уу стыг стыг. Хэрэг үү? Бас тэхүү баах. Угаса ороод угаса алчих уу? Ороо бууда алчих надхаа. Ороод бууда бүгдийг надаа шүү дээ. Үе мишээ. Э сая яг юу ярилцсан бэ үнэтэй? Оо жүсээ. Чи ямар балар токсик юм бэ хөөе? За жоо цайлч ирэл тэр хоёроо. Үргэлжсэн ойлцсон уу? Танаа хүмүүстийн энд буудалцаад ахаа чамайг яах хэвтэй байж үсэ хөөе. Харин тийм ээ, мэн бүр өнөөдөр бол битүүл өглөө. Йоо! Сайн бол би бүр гайхаад байна. Жүси энэ мацрэс тийх юм уу? Ее, жүси. Ее. Ее, жүси, жүси. Бүр тийлт юм аа. Би яг үндэ сая цэкүү танд ч хилээгүй шүү дээ. Энэ өргөөд явж байгаа хүнд нь хилж байгаа чинь. Зайл зайл. Йоо. Йоо, that's карти мутту. Тэгвэр гар чоо чоод чи битэн хүн ингээд оо дурдтаа та. Би бүр яг хитэ удаа өөх ёстой вэ? Ихч харагдчихын үү гэсэн бай. А ихч харагдчихын шүү. А ихч жоох уу? Хэлт юм аа. А яг батач ойлгой хөөсөн байх юм аа.
Өө ама аффект. Инкэр энэ бас чинь хоёр хүний дай биш тоо. Арай тань бууж. Шо. Инкэр энэ чи бууж хайж чуу. Та энэ Баруун ямар ч хэрэг биш юм аа. Тэр нэг юм. Ой, Pepsi вэ нөө Pepsi. Анда таны зүгээр явуулахад нас сэтгэ явах чинь тэгээд буудаад бүрийг ядгаат юм шүү дээ. Битггүй шүү дээ. Бид нар энэ зүгээс өгсчээс юм чи. Ой, ядгаат юм аа. Анда ой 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 ой. Яа яа яа. Манай босч оо. Манай нэг илэх үзүүлээ. Үгүй ээ, гүтгэм байхгүй. Шааш. Гарлаа шүү би. Цаад ээ. Гарлаа гарлаа. Нэр. Таны сайн тий анда юу юм бэ та нар бид таны сайн босоо яолоо чи яа одоо юу яаж байгаа юм бэ за тоогоо болчих би чи гүн чи тээ ёо за тэ гайлтурлаа үү тээ юу болоод өнгөрөө дуралчихна гэж юу ёо я гайлтурлаа минь миний хөх зэрэг хөхцөд юу Яа, тэгээ та яа юу бодсон бэ? Харин яг энэ асуултыг би бас танараас асуумаар байна. Зүгээр өстө гоно хаа. Ер нь 2 цаг 46 минут стрим хийсэн байна. Энэ хугацаанд 2 цаг 46 минут өгсөн хүн ухаалцсан хүмүүс ямар байна да? Бараг үзчихв рүү. Ой, зац 0 орлоо. Аа, хөөгч шв. Бай. Бай. Оо, эй, брэ, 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 брэ. Прунди. Та таш таш бодсон. Инкоч яг одоо нэг үчи. Цэг онцгой. Та цэг онцгой жавч чинь нэ бач. Оног мо. Тан бич. Яа, ямар хөөрхөө элчөөдтэй нэг тийм өхөөлтэй байгаа юм шиг. Оо, кичи, арай зүгшиж. Аяа, эй, брэ, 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 брэ. Бас тэгээ ямар иргэн бас гэдэг хаалаа. Наа чи боёо. Манай байлта үзвэрх өөр. Сана уу. А хасаас. Яа. Хэр тийм миний хөхөл харагдаад байх ш. Яа. Таашин гэдэг. Ноо мал хөх унаг байдаг. Тэгээ гартаа. Эх хөх та. Сабаа. Надад сон байна. Оо за. Гэри. 210 гинэ. Аа. 210. Бис гол яваа гэрээс юм бай. Энэ хэн гараа авч байгаа? Дотор хүн байгаа мó? Дотор хүн байгаа мó? Дотор хүн байгаа. Ураад байна. Гата амт хүн байгаа мó? Аа, юу вэ? Гата, гата юу вэ? Хоёр удаа босгож явууллаа. Дахиж ирж байна. Ямар хараатай юм бэ? Стаа. Манаха. Чи яа? Дотор хүн байгаа мó? Хөөе. Ата ойр цагаар минь аснаа 3-4 байгаа. Аа. Тэ арыг бид эс арыг нэг нэг 4-өнд та аснаа 3-4 Аа, аа, тэгээ барфос нэмэгдээ дивтэй. Бодлоод байна. Дивтэй зөвгөх хэрэгтэй таа. Хэрэгтэй юм болохоо. Дуусансан. Баяш, баяш. Амар сана өөрөө очиод хилчихгүй юу аа? Яа идэв. Би илүү цаа цэрэглэж байгаа. Одоо ингээд арфинд нэг гаргаад байгаа. Аа, гоо, арга. Дотор байсан бүгдийг нь гаргасан.
хоёрын унгаасан. Ядаргаа унцсан байсан. Хаат та байгаад шин. Бүгдийн гарахтаа доктор. За би өөрөө доор унц. Сэр. Оо ямар олон жаад гараад шин. Регистрэг байна уу? Би ороод юмсан та. Регистрэг байна уу? Аа би тий аа биш та. Хүний атгаан гэх юм зэрэг. Та сүлдө хосоо тэрлээ шүү. Тэр хатаж байгаад байв. Чухир сэтгэж би гогтлээртээ. Цаг гэдэг цаг. Тэгээд ингээд арпин тонгороо бүр сарс бүх юм болсон. Ханар зүүр дунд нөрхө болж штэ тэр болсон шүү. Гэхдээ ингээд зайндаа гараад гараа өргөд ингээд явж байгаа. Мэдгүйсэн юм чи шүү дээ. Юу нэг цэггүй гэдэг. Зүггүй гэдэг юм. Лагчтай ёо. Яг гүг сонгож байсан чи чил. Снааго. Йой зүрх. Харин бүр харахаар нүд торсоод байгааз. Йоо, яг тэхүү бүр хитэрхий цогөх нь тэхүү. Арайч тэт. Гурван гэнг нь цагдаатайгаа нийлсэн гэж байгаа байхгүй түрүү сонсоход. Тэгээд энэ станц доо хүмүүсийг хар. Хаанаас ургаагаад? Чамд төлөө. Оо. Бүр айпс гэдэг. Хаанаас ургаагаад? Аа, 4 жил өмнө тэй хоёр зүрхтэсний солонго молгаа штт. Яй та. Аа яй. Зүр хизээч эднэр. Тус тустаа үзэж чадахгүй лхгүй юу? За тэгвэл тань бүр марсч байгаа тий. Тань санахаар үүд нийлдэг. За окей. За түрүү марсын ярьж байгааг ойлголоо. Зүр яг хуралдаа хийгээд бүх гангуудын байжсан байна. Юу яадгүй байсан бол би юу яацлаа. Айл дуу дуу хаалцах бит шат. Аашаа. За тэгээ тэрний дараа яг ингээ ойлголцоод бүх юм зүгээр олоод ингээ явчихад машин хөмөрчөө зүгээр гүгээд явчихад одоо ёо яагаад гараа өргөө цаашаа зогцчихад буудж амглаа. Мал юм би. 17 өрөдгөө төсөө юу вэ? Утаа унагчих болно шүү дээ. Тэгтээ жоо хаа. Хоёр гүнжээ. Нэг гүнж нь хин юм бэ гэдэг байхгүй. Үгүй нэг л юм хтаа байна шүү дээ. Тэгэх юм тэрцэн уус. Одоогийн байдлаар бол ерөнхийдөө ойлгомжтой шүү дээ. Бид нар арай барахгүй байна. Калисто хэзээч гэнг болохгүй л дээ. Эхний асуудал нь за тэгээ дараагийнх нь болохоор За мэдх юм алга. Ер нь бол зүгээр миний ойлгож орж ирсэн дуудлага юу гэхээр Lost MC гээд ганг хүмүүсийг то нохоо хашиг алж хидаад амар үү олоолаа яваад ингэж ийна гэдэг юм би сонссон баггүй. Тэгэд тийм дуудлагыг ерөөхдөө court надад хэлсэн. За тэрний үндсэн дээр би ирсэн. Бид ирсэн. Калисто ирсэн. Ер нь куртад маш их буруу байна. Одоо би зүгээр яг амны бол уушиг нэ гэдэг шиг жоох уура хэлчих бас тэ. Энэ зүв зүрхгээр байгаа community гэр бүлийг курт салгасаа. Аа нэг ч. Окей.
хоорондоо үзээ гаргана баргана гээд тэг байхгүй болсон шүү дээ. Тэр яг Чинзоо бол одоо миний найз юм чинь тэгээд хичнээн юу гэсэн чи за окей гэл үзэл бодлын дэмжин л тээ. Гэтэ дөнгөж Калисто биллээ болохгүй дөнгөж бууж байгаа болохоор ийм байгаа юм шүү те. Энд чи бас нэлээд урт удаан хугацааны дараа эргэж ирж штэ Калисто. Ер нь гэхдээ Калистогийн дэмжигчид хаач байдаг юм төө? Бид нар гэхдээ яг зөв болоод буруу зүйлийн эсрэг орж ирсэн эсхээ сайн мэдэхгүй байна. Яг одоогийн байдлаар бол би сайн мэдэхгүй байна. Би болоод манайхан ч мэдэхгүй байгаа. Хин ер нь хотод муу сөрөгдөл нь байгаа даа, хин сайн тал нь байгаа даа мэдэхгүй байна. Бүгдний техник юм байна уу? Солиостой хөтөв. Зэний байхгүй. Зэний айконик товолж байгаа штэ. Зэний өрн нэг нийлж мэлэхгүй ах уу? Тэгэхээр энэ хотын талаар жоохон ойлгох хэрэгтэй болчиход байна л да. Хотын талаар жоохон ойлгох хэрэгтэй болчиход байна. Яг хинэн давраад байгаа юм бэ? Хинтэн тэмцэх хэрэгтэй юм бэ? Зэний манай найз штэ. Өөд та хэцтэй юм бэ? Түрүүний гэхдээ үнтэй мэдээлэл шүү. Доктор нь байж байгаа нааг суглаад гараа явдаг Вагосын залуу. Нэрийг ч мэдчих амтсангүй дээ. Тэр цагдаа залуу. Тэр хоёрыг л аврах байсан. Тэр хоёр бол бас л миний нүдэнд бол Калистогийн дараачийн генерашнүүд шиг харагдсан. Нэг тийм үнэр өгдөг байхгүй. Одоо зүүдний дарааас бизнес үүсгэдэг. Жохон яатсан баа. Габигаас үүсгэдэг. Мэдгүй. Мэдгүй Калистоос гарлаа гэд нэг л өдөр гараад явсан зэний. Ястай нэг тийм гой үнэрийг бол надсаа мэдрүүлсэн. Жон токсикцэн гэлөө мэдгүй нэг тийм л юм ярьсан. Гэтэ өөрхий зэний бас хаяа стрим дээр орж юм уу гэдэг. Ерөнхийдөө юникорн дээр ирсэн л дээ. Тэр хоёрын ярьж байгаагаар болвол хашалнаа. Калисто Сопроноос хоёрыг одоо ингэн тэгэн мэгэн тэ цагдаа нийлцэн армор тороо Казимото шүү дээ. Казимото гэдэг чи одоо Калисто гаралтай хүн байла. Өө. Диамскийе. Няа. Ямар нэг зүйлийг яг сэтгэл хөдлөлөөр шийдгэд амар гайхаад тах юм. Би ер нь ойлгохгүй. Яг яад юм болсон ер нь ойлгохгүй. Нууг нь бол гайгүй хэвд бол гайгүй гэсэн. Гэтэл за ямар ч юм тэгээ харъя. Калисто бүрэн бүрэлдэхүүнээр байдаг бах та. Нэг орж ирэх ёстой болж байгаа юм байна да. Айтаахан байдаг гэсэн л да. Бүрэн бүрэлдэхүүнээр Калисто. Бүрэл бүрэн яа. Аах. Бүрэн бүрэлдэхүүнээрээ байх та бас дээрэс нь бид нар эсвэл цагдаач байх та ч юм уу те тэр дотор ингээ орч чи яа тийч ярихгүй одоо хүртэл ингээ байна ер нь бол хамаагүй дээр болохыг л бид хамаагүй дээр байсан одоо л нэг юм мал болсон мал болчих гээ амар гайхсан за байлдаг үгэд бач дотоо нэг кууртын
гүүг надад бол чи байхгүй гэж юм гэдсэн. Энд ингээл гүүгэд байгаа хөө. Зүгээр. Тэгээ. Ямар ч үгийн зөрөөгүй маф ерөөсөй байхгүй энэ хотод. Энэ хотод ерөөсөй маф байхгүй. Би ихтэй хит хоног амар аз жаргалтай амьдэрчээс байхгүй. Мэдгүй. Тоо мэдгүй ойлгохгүй. Яад ингэж төрүүлээд байгаа юм шүү дээ ойлгохгүй. Зүгээр л гой World of Warcraft энэ төр тоо хаалганд байна уу? Окей. За за энд буудлын цаад байгаа юм байна. Зүхтээ. Яаж таар орчоо гэхгүй те. Гара өргөөл зүгээр зүхтсэн. Скуна бит хоёрыг араас унаж байгаа хөөхгүй. Харин мафта болох үгүйг нь сайн мэдэхгүй байна. Гэхдээ би нэ гангуд бол нэрийн эндээ мал байна уу? Халагдахгүй. Хинтэгээ байлцав тээ. Гэ эдгэртэй байлдаа нэмэр байхгүй байна яг. Баллас. Манай зүрхтэй аймаар тэмсэлүүлээ. Тэгээ дус гэ. Тэгээ агаас бүр мэдгүй нөө. Энэ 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 яг хий бэ чи эндээс яваач ёо. Хөөш маа. Хөө. Чи чискуул ингээд энд ингээд хэвчих юм уу? Тийм ээ зайд та. Бид татруу хэлтэй. Хичээ тахчих хэцлаа чи үний хэлэл маш. Ацид. Хөөхөө. Юу болоод байна гэж? Оо. Наруу. Аа, байна. Тийм үү? Хайр хоёр тоо. Ир яарсангүй. Аа, читээ бүр. Тоо комок замбрага алдсан уу? Өнгөрсөн. Хөөе. Таа, яа гадуур гарч ороод байгаа юм бол. Энэ минут нь шинэ ирэх гээд байгаа юм шиг байна. Гэвь дараа. Энэ дуусгаад батуулна шүү дээ. What the fuck? Энэ шинэ иргэн гэж шүү. Мэдхгүй огт ингээд дайнд руу орсон юм амын мэдхгүй байгаа гэж шүү. Аа, аваад. Энэ дуу орхооч. Та стайп л шүү дээ. Тэрэр голгосоо ингэ дөрөж ядлах хэрэг. Гарч ирэх гарч ирэх. No way bros. Үнэн тоглож чадахгүй. Яг уу тоглож чаддаг хідэн байгаа. Тэгээд залууч татвал бүгдээрээ disconnect бол. Оо за за disconnect болц. Эхлээрээ disconnect болчлоо. Juicy. Гарвар. Энэ хүмүүс disconnect болоод байна. Эй. Гарахгүй шүү. Орохгүй шүү. Өлсөн. Оо нөө нэ чи та манайхаа жоохон хараал битээ бичээрээ. Жоохон хараал битээ. Өөрөд их хараал бичээрээ гэсэн үг чи гэдэггүй. Мэдгүй яг үнэндээ өнөөдөр бол нэрээ хүссэнээр хараамаар санагдчихэнт төхөө. Тэрч штэ. Санкон тамиг оо залуучуудаа зүгээр дисконнект гээ гар гэж хэлээ. Юу нь бол цаг хугацаа харуулна л та. Өнөөдөр бид нар бол яалцгүй дийлэхгүй байна. Үнэхээр дийлэхгүй шүү дээ. Яаж бодсон дийлэхгүй байна. Нэгд хүн цөөтэй байна. Хоёрдугаарт хэвэл бас нэлээд төсөөрсөн байна. Тэг ер нь дийл гэчихгүй дөө. Дийлэхгүй байна. Тэгээ үнэхээр өнөөдөр бол ялагдлаа. Уучлаарай. Тэг та нар ч гэсэн үнэхээр лаг юм байна. А голн залуучтай ялсан байж болно, ялагдсан байж болно мэдхгүй зүгээр ever. Ямар нэгэн зүйл та тэрэд уурламаар байвал push to talk болгож байгаа цаах ойрлцож байгаа тэ. Би ч өөртөө хүсье. Бусдыг бас нэг хараад дуусгах болох юм. Тийм энэ амар шт дараа нь. Дээд.
Дээдүүд юм аа дээд чимсэн. Өгөр хужаа мужаа явах цаг байхгүй энэ ч та 2 цаг болчтой. Миний хонгор хайртууд минь. Би юга янцлнаа. YouTube дээр тэр юмнуудаа янцлнаа за. Сап таарсан гэсэн тэгсэн YouTube-ийн алерт бокс. Цаг амраа өө наваг унтуулчих жоо. Кабур сайжирч. Анти World of Warcraft тоглосны л буян л таа гэж. Гангутиг булхнаа. Элиста угааса бүгд босвол алэн штэ. Обр. Бист ясаахын төв. Үхэж байгаа л мартаан тасна. Өвсөн дотор онц. Тэгэл хүн олохгүй. Мар үхэр хужаа яах вэ гинэ? Үхэр хужаа ахдах. Зүгөөс гаргар. А энэ Мистер Ма гэдэг нөхрийн ярих гэдэг юм ерөөсө ойлгохгүй байна. Одоо куурцтай л ойлголцоод хэвчих юм. Жүсийн таг хүү чигэл чийл гэчихгүй дөө. Бүр драма тхүү. Ёо, юу юуг хөөрхөн жаарч цаг амаа. Хөртлөөсөө билж байгаа хөөрхөн гасалтдаг хоёр гөлгүүгүй. Хай Томко. Энэ одоо орж ирж байгаа хүмүүс нь лайка дарна гэж байх уу? Тий, тий, стресст хэм вирусо байхгүй шүү дээ. Сая таныг суулдаг Vagos-ын залуу байна шүү гэж. Nice. Welcome to Callisto. Хартман чи минь намайг хайр. Энэ дуу юу гэх вэ? Энэ би түүний дагнахын Discord-ны чатн дээр цаг тавьсан. Та над руу Callisto-ын Discord link оруулчих. Оо. Манай би энэ дээр төвчөө. Надруу Discord-оор юм бичээд ороод ирээрээ. Callisto community-ийн Discord-ийг буцаагаад амлиулцгаая. Энэ Callisto гэлээ. Гэр бүл чи одоо яадаг болцсон юм. Анх яа харагдчихна. Аа, инстэ. Тимэх үү? Тимстэ габи. Пи. Амраал байноу та. Яадаг болцсон юм. Яадаг болцсон бид ээ. Ямар үзэн би чата яач ва? Эш бид нар дунд байгаа жинхэнэ импостер чин куурт юм биш үү? Ноо. О ноо. Үгүй ч хэрн. Дуудаж оруулж хэрнэ. О ноо. Тэгснэ. Нөгөө хийдэг аа. Манайд үгцэн те байжсэн чи. Би нөгөө стрим хийдэг гэсэн. Нөгөө фар цай чанж уугаад. Биш болгоо ичлээ. Зүгээр. Аа. Нөгөөд нь агаа маа. Нөгөө нэг коммент харахгүй байсан. Ээ. За уцаараа ороод. Юу яагаанасаа. Би коммент авчихс гэдэг. Яс тэний юм. Аярч их орох юм биш шүү дээ. Би ч надад ч хөөж явуулсан гэдэг одоо байлаа. 2 3 удаа зай. Зай хийчихээ зүгээр. Хөөж явуул. Хүрд авчих чи зай гэж хэлсэн биш юм шигээ. Ээ гүлгээ гүлг. Заачих. Заачих. Би нөгөө YouTube-ийн комментиг яач удаа. Нөгөө баг юм оролцож байгаа байхгүй болгоё. Харин тийм ээ. Одоо харин нэг ийм хэрэгтэй байна. Хийж болохгүй байсаар байгаа дүн. Callisto сэргэн мондна харж л өнөөдөр тэрч болно. Зараа та нар тэрч болно. Бусдаас дамжуулаарай. Орж ирэхдээ хар хуцаа тайл. Ингийн хувц өмс. Хүнтэй битээ хэрэг. Аа асууга гэж. Тэгээд маш их таатаа зөвлөл. Өмнө төгөө яа. Зүрхэн амт яриа чагнаа тентэд явж. Би дараагүй ээ. Sorry babe. Та болол сайжсэн их. ID. А сайжсэн их чиг хайчлаа. Байхгүй гэж гарсан чинь юу вэ? 3 хүн зүгээр өгөөд жохтой тавьчихлаа шүү. За хэдүүлээ өөх. Би тэр яг энэ. А тий нэр энэ Rylas-ыг Discord-ноос киклэрээ. Тэ. Оостара босгоод миний ланд 2 зэрэг аваа морьчлаа. Райлс оноо. Аа нэ, аа нэ. Яадаг гэнэ үү? RTV. Наог байхгүйгээр ягаад энэ нөгөө 1080 байгаа юм биш үү? Ягаад үгүй малуу. Өчнөгнөхөр махан захтан ч тээ. Харин. Өөр гарцсан ба. Оо, гарсан гарсан. Бүгдийн татуулсан. Чат. Түбэр ха коммент яаж ажих вэ? Болж байгаа зүйлийг ойлгохтлоо. Яг Callisto энд юу ийг гэж орж ирсэн бэ гэдгээ мэдтлээ. Дата цуглуултлаа гэж хэлээ. Дөрөв хүн лайк дарчаач.
Хинийхэн ч буруу нь ойлгогдохгүй. Яг үнэндээ би өнөөдөр агаад хасрах ирнэгээ тоол ихгээд мах цанжаагаад битүү чанагчтай төлөвтэйдэг. Босчоод эмчилүүлчээ за. Айжи. Юникорн дээр. Жүс их ингээд гараад төрөх үү? Тэгээд бид юникорн руу очлоо. Тэнд бас манай хүмүүс байгаа. Утсаараа коммент уншиж байна. Ямар өрөвдөлттэй юм бэ? Явчихсан. Юникорн руу. Коммент нь яаж гараад ирсэн юм бэ? Хэр 1080 би одоо энийг дуусгаад янзлуулчи за. Стандар бай. Эмчилүүлж ирээд байлдаад ах юм ах ингэж орилж харлаад. Зүг зүгээр тэнд гүйсэн хүмүүсийг бууж унаачаад. Тэр ч уугаас тарихтай ч юмтай юм шүү. Тэр амин жоохон өвчтэй л юм байна. Тэрнээс олж ер нь бол тэгээд вас мастай ч ер нь би үсгэл үсгэл. Тэгээд сая би чиний 3 дахь чиг харж байхгүй юу? Яа. Юу? Оо энэ хүн бүр бухшуулаад өвхөт алдарх. Оо би. Агаагаад. Эш. Тэгээ зүгээр ингээд чиний 3 дахь чиг хараа суужгаад надад төрсэн сэтгэл нь яг үндэ бид нар дундах импостер нь чи өөрөө юм шүү чинь за. Та нар хайсан шоколад гэж дуу мэдэхгүй гэдэгхгүй. Юу хуцаалт юм бэ? Йоо. Болоо бол. Facebook гэж сонсдоо. Нэрээ бичтээ. Авч юу? Би буцаа орсон чинь намайг эмчлүүлсэн байсан. За. Лайк дараарай. Юу ярмаар байна. Бичигтэй нэг юм шиг. Син ч одоо ингэ дим юм байгаа маа. Таад ингэ ганг болчих. Харин. Ингээд угаасаа болох юм ин би асуугаатай за. Янцлуулах. Тэр мэс чинь болно шүү дээ. Гэхдээ бид нар бол эзээч та нартай ч юм уу хин нэгнтэй бид нар тийм фрэндли инхи харилцаатай байна ш байхгүй. За тэгээ энэ дотор байгаа манай дууд болох уу? Дуусах. Нарач копирайт өгчгүй л гээд. Өтөр гой дуу сонсцохоо ягт. Мод очлоолаа. О мара ямар хөөрх юм. Чамаби үслэ. Чиний уруул уулаха зарина та. Хөрөнгөө чигэр шиг чи дарснас чилүү амттай. Эс намайг дуудахгүй би. Аа. Аа гинэ. Мана. Сэнд оо. Үсэн энэ оо. Яда пай тос. Инди дараа бас хөөрхөн дуусгаас ёо. Бэт штэ. Бүнт дэм хөөрхөн дуу. Нимэ би байна. Би эсвэл би штэ. Жохо стресстэй л сууж байна. Гой дуугаас тэгэл. Миний насаас их жүс их мэт юм. Оо харин тийм ээ. Супер уссан. Стример уссан. Басаа ч гэж болох ч байгаа гэдэг. Саячтай тоглоод тэрчээ хөөхөн дуу сосоод тэлтэ гаргаад ийж юм. Нөтх нь юу лээ? Бас юу лээ? Тэнтэй л хчих байгаа юм. Юу таа байлаа. Нөө нэг үлэггүй байли. Аврал юу лээ? Би чи ямар дуу лээ? Бас найт шин. Би тэр хүлээ.
А үлэг гөрөл гэдэгтэй байсан байл та. Надаа копирайт өгөхгүй гэж найч чаа. Уу амт айлахгүй байна би. Айлахгүй штэ. За гэс эхлэш. Үлэг гөрөл амдэрч ясныг нүдээр үзэгвэч. Үдэт чад. Үлэг гөрөлийн арга би. Аригертон става хубасо. Үнд бол бүртээ танаастом. Йой! Ингэж нэгтлээ үйдэх гэжтэй гэж. Үлэг гөрөлийн зава. За энийг сонсож унтлаа. Тэрчлээ. Би тэрч байна. Тэрч гсэн байна. За за уйдчихлаа. Штэ. Нөө болохгүй л бахалт. Тэгээ тэр заавал бүгд маф байх албагүй гээ. Калисто ямар нэг ролто ролгүй байх юм. Сонсож том болохгүй гастэ. Үлэггүрэл дин заавар. Тэгэж нэрэндээ үйдэг байхгүй юу? Хамт олонтой community гэр бүлтэй л байгаа. Тэрнээс биш ямар нэгэн рол бол биш байхгүй юу та Калисто гэдэг чинь. Ямар нэгэн байшин саб биш гэдэг нь бидэрсээ. Нэгсүс. Хөлгөө бидний байрыг сопроноос зархад ойлголоо штэ. Тэгээ би зүгээр өнөөдөр орж ирсэн шалтгаанаа энэ Lost MC гэдэг юу бүр давраад болохоо ойлоод ингэж чинь тэгж нэгэд чи надад хэлээс тээ. Энд энэ хэд тэрж хахад би бас нөхөрхөн дуу сонссэн. Энийний өөдөөс энэ даварцсан хүмүүс чинь бусдыг зүгээр ойлгохгүй байгаа юм байна гэд Калистогийн ирэх цаг нь болсон байна л гэж ойлгосон шин. Тэ штэ. Ямар амир гэж бичлээ тэгч тээ. Өө тэгэт сайт чинь тэгэт уга баггүй. За за тэгвэл төрүүлээ хөтлөё. Дос темсигийнхэн харагдах юм бол ав авчих. За за тэр мэрч явах тий. Цааш орж ирмээр ш. Чи яач вэ? Би наадах чи устгацсан шүү дээ наадах л байж. За одоо өөр юмнуудаа устгаж байгаа. За гар гаргахш. Хөшөөш. Наад чи бүр тодох тайлаа. Last test гэхийг гараастай ш. Хэрэгтэй энэ ч та балан хэрүүлтэй тоглоом л та. Тоцоо орох төр чинь хэцүүс. Мэдгүй токен мокен гэж. Миний энэ лайк хадар. Мэдгүй Мариус харин токент хязгаарлалт гэж амьддаг болсон. Ойтоор явах нэг мэрид гэж байсан тэр шиг аа яг адилхан. Мэрид. Тэгтээ нэг шалаар нэг би ч тэгээгүй гацмаар байна. Юу гэж чи хөтлөө билээ. Тэгээ. Оо шалаар нэг хөтлөө. Болдог байл. Чи нөхөхгүй байсаар гад үсэр байгаа. Би ч гэсэн оролгонгото тий. Харин тийм бай. Одоо юу вэ? Тахи зад буудмаар оохгүй юу? Би хүртэл орж ирээд яг юу болоод байгааг ойлгохгүй. Байрн дээр байлчир гээл тохиоч бол. Юу яагаад таамш юу? Мэдээд байгаа юм шиг та нарын хөдөлгөөний уртчилж. Харин одоо дотор бол Райлас харах байсан гэдгээр өнөөдөртөө өнгөрөөй. Гичил одоо бодож юм тоо. Тэгэд амар мэрэгжлийн бус хүмүүстэй ролплей хийхэд амар хүндрэлтэй байна өнөөдөр. Хиллэг яриа амбараа бүрэн там нас рол RP гэдэг үг ямар ч их орж ирдээ. Тэгжээснээр сетийн энд байна маань гэж солиороо дундах ёо. Гэн мэдээлэл аваад хав 3 дахь цаас гэж ашиг ёо. Алчил та тий. Яг үнэндээ ямар хэрэг вэ? Гэс мэдээлэл аваад хав 3 дахь цаас нь гэж хэвчээ тий. Ёо. Тэр мэр бол бүр тасархаа байгаа сте. Цэко гэдэгтэй. Яг л ийм хэвэр байгаа юм уу? Яагаад ингэж комбек хийх гэдэг? Тохоо хүндлэлтэй. Би хизээч читан дээр бол хүндлэл гойж байгаа юм. Яг л хэвэрэл байгаа шүү дээ. Бид надтай ингэж харцдаг зэрэг. Байдаг хэдэн чи гэж жүсэн. Тэгээд ууса тэгэхэр нь би бүр ингэ заа энэ ууса тэгэхгүй мал үл үзүүлчих хоцсон ч явсан ч байдаг юм байна.
Тэг нь штэ. Одоо явж байгаа юм чи. Араа одоо тэг нэг л тав цаа болж тоглож байгаа. Одоо яг нэг хуучны яг зохион байгуулалтуудаа хийж өөрсдөө эхлэ гоё. Дотроо өчрөхийг байхгүй л хэвээр байна. Тэгэл дүрм. Яг би хараад хэлэх үед хилдэг заяа. Би хэлэх хүмүүстээ ядчил цекүүд бол хамаагүй дээр хэцдэл та. Би бол сая жоохон өвдгөө төөрж уйлж байгаа л гарч ирлээ. Өнөөдөр үдэ хийдэж өхөн. Тэгээд дандаа ганцаараа явуулж байгаа юм аа боосыгоо. Наа хүн чи өчрөө бол хамаг байдаг. Наадуул чи харин да хаана юу болж байгаа юм бэ? Тэгээд жалганы хараалуудаа бүр өөртөө бүр аавэр аавэр хэлчихсэн. Сайж чадахгүй. Би бүр нэг салахгүй л хэлдэг гэхдээ одоо ёо. Тэгээд бас амар олон шинэ хүн байгаа болохоор хэнийг хэн гэх өөр уцаад болохгүй шээ. Ёо. Сайн уу станц доороор бараг тавихгүй шээ. Нэр мэдчих. Би бол тэр сүүлийн станцд байсан хүмүүс чинь бүгд сопроносс залуучууд шүү. Тэд нар чинь үгүй. Яг тэр нэг наа нэг шахуулж байгаа юм байна. Банкцдаг уу яагаад? Шахуугээд залгсан бохоггүй. Ноо нэг хэнтий ингэдэл нь бүр уурлаж байгаа. Тэр нөгөө нэг стэхт чи олдоод наг нэг араар нь тавиад нэг тийм RP нэг prank маягийн явсан штэ. Тэр үед хүртэлцээ юу? Бүр ингээд би бүр сүултээ гайхаад жоогн сүултээ би ингээд за prank гэдэг нь мэдсэн амар тэгэл байц чи ой цэкгүй бүр станцд орж ирсэн хайраа байраа гэж. Ой я наад чи би prank гэдэг нь мэдсэн шүү дээ. Чи одоо барилцлаа ямар дүрдээ итгэсэн харгүй л юм. Йой. Бүрдтэй. Цэгүү хүний тесэр төвчээрийг алдуулж чаддаг заяо. Тэгэд эрэхтэй хүн болгонд яг ингэ таалагдах гэж ингэ. Яг ингэ нэг тийм нэг шалцгаас нэг тийм октоод байдаг шүү дээ. Нэг тийм сэжиг хүрэг юм аа гэж. Нэг амар зан бүр нэг оолаа маалаа тий бүр тасарлаа. Ингэсэн чинь тэгсэн одоо ингээд тийхи ёо жүси чи ямар тийлтэй юм бэ чи айконик тоглож исэн гэдтэй ёо ёо хаалгыг сонсохоор бэр тэр бэрдэх үе ёо жүси гэхлэнгүүт би бүр ингээ ёо сэжгийн бүр сэжиг хамаараа миний нэрийг хэлээ наад ёо гой гой тэтэ гой шүү Эх гоч гоё шүү. Гэтэ нэрэ. Ньюдэо. А. Стяхцэн юу байдаг штэ. Нөө Dark Souls-ыг нөө нэг тэрүүлж амар нэг тийм кайф авдаг штэ. Тэгсэн яг үндэ би одоо ингэ цэгүүх тэрүүлж амар кайф аваад нэг тийм тавирж байна. Амир кафт болсон цаа тэр хөгийн хөөхөн гэж бичсэн чи хөгийн хөөхөн гэж бичсэн чи зүгээр бүр тийж өгөгч шээ хаа я жоохон цэг бүх тэрэлнэ яалчгүй нэг тийм цэг бүх тэрүүл нэг тийм гоё таашаал аваад байгаа юм шиг санагдаад шээ наа юу гэж хэлсэнд бодохоор бүр яа juicy аёё Яца хөлөөлө. Дискүнэ гэж арайчтай. Йой. Йой. Харанко орсон ч юм. Ганц хоёр хардсан болохоор тэгээ нөгөө тоглож ийсний най. Мийн таагаад байна ёо. Караоке орсноо шууд хос залуус тавьж байна. Гард нөгөө микрофон өгцсөн. За гоё буцаад нөгөө нэг яг юуны систем байдаг ч тийм манус яг мафийн гоё дотоод. Гэхдээ тэрийг ер нь хэрэгтэй байна Габи. Тэрийг бүр хідүүлээ хотод буухаас өмнө бүр маш сайн төлөвлөчөөд ормоор нь. Харин тийм ээ. Галцаа сайн төлөвлөчөөд орохгүй. Оо, миний дискорд. Тэгээд яг юунит төө яг ямар зөвлөгтэй яах юм гэж тодорхойлж орохгүй бол одоо тэгээд дахиад дискорд тайччихваг. Юу мэрч. Тэг шиг одоо тэгээд бид нар л хийчих юм уу? Тэдлэрчдэг гэж байна. Тэгээд юу юм уу? Хэцүү өнөө надд бол гэж.
Гэтэ яг үнэн шүү нэрэ. Яг юуны төлөө тэмцэх гээд байгаа юм? Яг Калистоны хотод хэрэгтэй байгаа юм уу? Хэрэггүй байгаа юм уу? За хэрэггүй байгаа бол Калисто байгаа болоод Калист зүгээр хар уснуудаа тайлаа зүгээр комьюнити үүс комьюнитигоо үүсгэх сайхан тоглоо явуул та. Доголдлын оолч харья. Үнэхээр доголдол байх юм бол хар уцаа өмсөж ил та. Тэр болтлоо зохион байгуулалтаа хий, хүн хүчээ нэмий, зэр зэвсгээ бэлдий, тэ? Юу юугүй зэвсэг өрөөд нүдэлцээд байгаас илүүтэйгээр ер нь бол бифтэй гаруудаа харчих юм бол аа за за энэ нөхдөд явж ийн гэд өөрснөө зайгаа авал болох болчих واخгүй да. Маха. Кортор битсэн шүү. Юу яа? Аль байна? Өвч юм уу? Би стримээ дуусглаа заяо. Ангаа яаж гаргалаа? Өнөөдөр сти харах стрим лөө аргуута. Ингээд цэкүг алья гэдэг санааг бүгд дэмжээд үг зөө бүр цэкүг өстэй ийм тийм өстэй цэкүг л алья гэдэг. Хит болохоор бант болчих. Манайхаа тэгцгээ идэхүү. Йоо хийж идэх. Би ямар муха юм бэ? Яа үндэ наг ришээр тэр ганц л юм ааш. Арал марал яваад гоё цоглуулдаг штэ. Жох юм бэ тийг. Яг би ч жоохон. Юу ч халуун. Жоохон. Гэтэ цэкү бас арай л жоохон зөө. Би жоохон. Гэтэ цэкү жоохон гэж. Габ хийцээ болчих. Миний өнөөс дээрээс шигээгээр. Арсан чинь. Өгөөдөр л орё дөө. Өчтөр лаг дээрсэн. Зөөд. Аж тонтой санконт. Чиний наачтагийн характер яг энэ хараа өөрөө чинь профайл зураг хоёр амар зүрүүтэй. Чиний яг дотоод хүн чинь тийм сайко хүн байдгүй. Гаднаасаа нэг юм буян даасан сайхан царай. Яг уу. Йоо. Дотоод хүн чинь тийм шүү дөх. Гойнаа гойн нэг санкод мөнхөд үр салцсан шүү дээ. Дотоод хүн чинь тийм дөх юм да. Гарч ирээд тэ хаяа сахилахгүй тийм 820 оныг явчихад зург мөг явуулчих юмсан шүү дээ. Энэ тэр шин мана ясян орж ирэх юм бах та. Орж ирэх хаа цаач тэ. Хаа тэр дээр нь уулсан гэсэн гоё уулцсан уу? Цэк юм дээ. Гоё уулц, гоё уулц. Габи дээрээр хамт хонсон шүү дээ. Яасан байгаа мэддэг. Яа, намайг яг хөдөө өстө завгүй лоож байгаа та яач тэ сайхан. За за. Үүсгэдэй харах стрим рүү ороод. Ажил дууссан уу? Оо, дууссан гүш. Бүгдээрээ тэнд чинь. Хагалгаанд орчих яа. Бүгдээрээ баярлалаа. Цагаар стримээ дууссан. Пистэ хамрын. Бүгдээд нь таартай шүү. Ямар юм яхан салсч. Гойд үзүүлсэн.